Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст за 2020 оноос эхлээд тархитай холбоотой подкаст ингээд цуглаа хөргөж байгаа. А тэгээ өмнө бид нар бол бас хит хитэн сэдвүүдээр бол ярьсан. Тэгээ тэдрийг та бүхэн бол өмнөх подкастаас бол ороод үзээрэй. Тэгээ өнөөдөр бол манай үндсэн хоёр маань одоо байхаас гадна дөлгөөнөө сууж байгаа. За тэгээ дөлгөөнөө сууж байгаагийн учир юу вэ гэхээр өнөөдөр бид нар хүүхдийн тарих хэрхэн яаж ажилддаг вэ? Тэ? Энэ талаарууд ярихаар одоо бэлдээд байна. Тэгэхээр хажууд бол дандаа аав нар ярихаас илүүтэйгээр ээж нэг ээжийн төлөөлөлд суугаад ээж бас нэг арай өөр өнцгөөс хүүхдийн тарихтай холбоотой юм асуух болов гэд дөлгөөнөөг одоо зочноороо зочны зочин бол гэж одоо хэлээ ба. За дөлгөөнөд баярлалаа. Цаг зава зарцуулж байгаа. За тэгээд юу ч гэсэн эхлээ шинэ оны минь. Тэгээ шинэ оны минь. Шинэ оны минь. За тэгээд шууд үндсэн сэдв рүүгээ орё гэж бодож байна. Тэ? Тэгэхээр хүүхдийн тарих гэдэг сэдв байгаа учраас хүүхдийн тарих гэж одоо тусдаа юм тарих бол одоо мэдээж тэр юугаараа ялгаж гэнэ вөхөр миний бодлоор бол тэр ойлголтоор нь энэ бол хүүхдийн тарих, хүүхдийн тарихны хөгжил гэж ингэж яг ялгаж хэлээд байгаа хаа, тий? Аа, яг тэр ялгаад байгаа процессын нэг энүүгээрэл хүүхдийн тарих юм аа. Ойлголт нь том одоо яг хэдийнээсээ эхлээд хүүхдийн нөгөө тарихны хөгжил нь одоо яг том хүний одоо хэмжээнд ч гэдэг юм уу, тэр лүг очтхийн гэдэг тэр мэдээлэлээс товчхоо өгөөд тэгээд эхлэе гэж бодож байна. Тэгэхээр нөгөө хүүхдийн тарих гэж ялгаад байгаа юм байхгүй. Аа хүү ингээд хүүхэд ингээ анх ихэнх хөвлөд бүрэлдэхээс ахуулаад ингээ тарих нь хөгжиж эхэлж байгаа шүү дээ. Тэгж явсаар хагаад бид нар нас бийнт хүрнэ гэдэг шүү дээ. Нас бийнт хүрэх буюу гавлын ясан дахиж томрохгүй хэмжээнд очисноор одоо тарих дахиж ингээ том хэмжээгээрээ тэлэхгүй. Тэгээд тэрнээс хойш ингээ хөгжлийн докторт одоо ингээ цаашаа үргэлжлээд нэг хэвэндээ явдаг. За тэгэхээр хүүхдийн тарих гэхээс илүү зүгээр бид нар яг нэг хүний хөгжлийн тарихны хөгжлийг аваад үзэнгүү. Яаж эхэлдэг вэ гэхээр хамгийн дөрөвд ингээд хүүхэд төрхийг хідүүлээ авч үзээ тэ. Дөнгөс төрж байгаа хүүхэд юугаа ч мэдэхгүй яг нөгөө нэг өөрийн төрөлхийн рефлексүүд тэгээд төрдөг штэ тэ. Ойлдог, бүх мэдрэмжийг ойлгохоор илэрхийлдэг, момо хайдаг, тэгээд унтдаг. За энэ нь яаж байгаа вэ гэхээр хүний тарихны яг хамгийн анхны хэсэг одоо хүний одоо ингээд юм хүн төрөд хамгийн анхны хэсэг нь болж байгаа байхгүй. Ухамсаргүй дандаа буюу рефлексээр хариулт үзүүлж эхэлдэг. За тэгээд тарих нь явандаа ингээд том болоод эхлэнгүүд хүүхэд өсдөө шүү дээ. Өсөө том болно. Тэр хэмжээгээр бидний ингээд тарих нь том болно. Тэр хэмжээгээр ингээд юм одоо ой санамж цуглаж эхэлнэ, юм сурж эхэлнэ. Тэгээд хүүхэд одоо тарихны хөгжлийг гүйцэнэ гэж үздэг. Тэгэхээр одоо зүгээр үг ярианаас нь авч үзэхэд бид нар одоо хүүхдийг ингээд одоо хүүхдийг таг чимээг орчинд байлгаад ах юм бол тухайн хүүхэд хэлд орохгүй шүү дээ. Тэр чинь сонсоод юм ойлгохгүй яг тэрнтэй адилхан бүх юм төрснөөс нь хойш өмнөх подкастуудаар ярьжсэн хүний тэрхийг ой санамж удирддаг гэдэг тухайн үед хүүхдтэр ямар нэгэн дөнгөж ингэ төрөө тэрнээс хойш ингэ ой санамж багтаа байгаа учраас дээрээс нь стресс багтаа учраас юм их амар амархан тогтоодог тэр насан туршид нь үлддэг тэгээд хамгийн анх авч байгаа ой санамжууд нь өөрөө насан туршид тэр хүүхдээ ингэ одоо далд ой сухамсарт нь ингэ үлдчихдэг тэгэхээр энэ хүүхэд насны ой санамжууд амар чухал. За тэгээд ингэ цаашаа хүүхдийг ингэ одоо юу гэдэг юм хөгжлийн явсан сэтгэх хөгжил. А мэдээж нас би гүцээд одоо нас би гүцэх хүртлээ хүний гавлын хэмжээ томрж байгаа учраас тэргүүрээ тархинд томрол явна. А ямар нэгэн учиг өвчний улмаас ч юм уу ямар нэгэн шалтгаанаар хэрвээ гавлан томрсон ч гэсэн одоо тархинд томрохгүй байх ч юм уу. Тим юмнууд байдаг. Тэгэхээр хүүхдийн тарих гэдэг нь яг бидний л тарих гэсэн үг. А тэр нь дөнгөж төрснөөс хойшоод өссөр байгаа л тодорхой хэмжээнд хүрээд буюу одоо өсвөр наснанд ингээд хүмүүс яг нэг толгойн хэмжээ тогтсон шүү дээ нэг 10 удаа наснанд тэрнээс хойш цаашаа дахиж томрохгүй тэгэл үйл ажиллагаа нь явна гэсэн үг. Тэгэхээр тархины үйл ажиллагааг бид нар анх ангилж исэн нөгөө одоо ухамсарт захирагддаг ухамсарт захирагддаг уу гэж ангилж исэн шүү дээ. Бид нар өдөрдөж болдог тарих өдөрдөж болдог тарих. Тэгэхээр хүүхэд бид нар дөнгөж төрснөөс ахуулаад томрох тосом одоо хүүхэд дөнгөж төрөнгүүд нөгөө бид нар удирдах болтгоо тарихуд нь л удирдна гэсэн. Боё төрөлхөн рефлексүүд ойлдаг, зүрхэн зохилдаг, амьсгалдаг, хөдөлдөг гэдгээр. Тэгэхэд явандаа ой санамж нэмэгдээд тархины хэмжээ томроод ингээд ирэх тусам нөгөө хүүхдийн бидний удирдах болох хэсгүүд ярих, хөдлөх, сэтгэн бодох, шийдвэр гаргах гэдэг ийм юмнууд нь гарч эхэлдэг. Тэгэхээр одоо юу гэдэг хүүхдийн тархины хөгжилд одоо яг үндсэн одоо тэжээлмжил гэдэг орно л доо. Гэхдээ нөгөө нэг
ой санамж боёо хүүхдийн хүмүүжил гэж бид нэр яриад байдаг. Хүүхдийн толгоонд нь суулгаж байгаа тэр memory нь хамгийн чухал байдаг. Тэгэхээр ер нь хүүхэд өөрөө том хүн болоод хэрэг сэтгэн бодох чадвартай болох үед чинь нөгөө нэг тархины үндсэн нөгөө ажиллах нөгөө зарчим чинь memory яваад байгаа шүү дээ. Бид нэр аав ээжтэйгээр өр хүүхдтэй ямар memory анхнаас нь суулгаж өгөн тэр хүүхдийн тарих төдий хэрээрээ их чанартай мундаг ажилнаа. Тэгээс өөр боловсрол сууж ийна гэж ойлгосон шүү дээ. Тийм биз дээ. Зөв. Одоо хүүхдийг хөтүүлээг ингээд бүр нялх үеэс нь шууд алгасаад одоо яг нөгөө хэлд ордог одоо хөлд ороод цаашаага ингээд цэцэрлэгт яваал ингээд яг танин мэдэх үеүүд дээр орж ирдэ шүү дээ. Тэгэнгүүт хүүхэд яаж байгаа гэхээр хүүхэд аймхан биднээс хэд дахин илүү стресстдэг байхгүй. Хамгийн их стресстэг юм. За яагаад стресстдэг вэ гэхээр өөрийнхөө одоо үзэл бодлыг илэрхийлж чадахгүй одоо орчин цагаа үүс танихгүй өрд бий байгаа таагүй юм аа гүйцэд илэрхийлж чадахгүй байгаа гэхдээ стресстдэг биднээс илүү за дээрэс нь хүүхэд одоо ингэдэг нэг зөндөө олон судалгаанууд өгдөг байхгүй за одоо жишээ нь ингэдэг хүчрхийлэгч хүн биш үү гэдэг хүн зодддаг ямар ч төрлийн хүчрхийлэлж болно шүү дээ тэднийг аваад зөнгөө дандаа бага насны сэтгэхүүн гэмтлүүд өгдөг байхгүй тэгэхээр хүнийг ингэдэг хүүхэд байх үед нь тэр амар хүчтэй үсээ санамжууд нь хүний далд оюун ухаанд ингээд далд ухамсарт үлдчихдэг хөөх. Тэгэхээр амар инженеэр жоох муухай жишээгээр ингээд үүнд ойлгомжтой ярьлаа гэж ярийг хэмэл одоо ингээд баг багт нь ингээд аав нь хүүхдийн зодддаг байлаа л да. Тэнгүү тэр хүүхдийн анхны мэдрэхүй аав дараагийнх нь аав хүүхэд зодддаг гэж суучна та. Тэнгүү тэр хүүхдийн оюун санд нь аав хүүхэд зодддаг гэж суучна. Том болоод тэр хүн аав болно. Тэгвэл ямар ой санамж нь өдөрдох вэ гэхээр аав хүүхэд зодддаг. Тэгэхээр аав хүүхдээ л зодно. Аа, жоохон багт нь хүүхдийнх нь үднэр аав нээжийн зодддаг хүүхд байлаа гэж тоомол тэр хүүхдийн анх аав ээжийг харлаа. Дараа нь үлцэн ой санамж нь аав ээжийг зодддаг. Том болоод хүнтэй суулаа аав ээжийг зодддаг. Тэр механизм нь ингэж явдаг. Аа, дээрэс нь хүүхдийн сэтгэхүүн гэмтлүүд гэж байдаг. За, тэрний юу гэхээр саяны тэр баг багт нь хүчрхийлэлд орж ирсэн юм уу? Маш сэтгэхүүн цочрол өгч ирсэн. Тэр зүйлүүд нь хүний сэтгэхүүн гэмтэл өгч идэг. Тэрний явандаа том болоод ирэхлээр сэтгцийн өөрчлөлт болдог, сэтгэхүүн өөрчлөлт болж ингэж хүүхдэд суудаг. Эсрэг талаасаа хүүхдэг баг байхаас нь ахуулаад ер нь яг ямар ой санамж суулгана, юу яаж шийдвэр гаргана, тэргээр илүү ингэж хүүхэд одоо юу гэдэг нь тэр ой санамжинд л өдөртөгч явдаг гэсэн үг. Тэгэхээр одоо манайх нэг ийм юмнууд байдаг хөөхгүй. Гадаадад бол хүүхд ирэх гэдэг штэ тий. Хүүхэд өөрөө сонгоно. Хүүхэд өөрөө шийднэ. А манайд болохоор ч одоо гарч болохгүй бол болохгүй. Гэлингээ тулгчдэн штэ. Тэр нүрээ яаж байгаа гэхээр хүүхдийн нөгөө survival чадварыг боيو тодорхой нөхцөлд одоо амьд үлдэх юм уу тэмцэх чадварыг хөгжүүлэх юм бол хүүхдийг багаас нь шийдвэр гаргалтанд нөлөөлж эхэлдэг юм байна. Тэгэхээр одоо ингээд хоёр юм тавьчаад одоо баг багт нь ч юм уу те одоо юм ойлгоод эхэлсэн бай гэж бодъё. Кола уудаг, эсвэл жуус ингээд хооронд нь тавьчаад. За кола нь ийм учиртай. Ийм ийм сайн чанар, ийм юм уу чанартай. За жуус нь ийм ийм чанартай, ийм юм уу чанартай. Жийлэн сонгох. Гэдэг юм уу хүүхэд одоо хар бараа юм байхгүй байгаа учраас хэрвээ анх удаа ууж байгаа тохиолдолд хүүхэд жүсэл сонгоно. Гэж нөгөө нэг хүүхдийн одоо нэг шинэ хүүхдийн тархи тасгалжуулж явна гэсэн үг байна. Тэгэхээр энэ нь яванда бидний амьдрал тэр чигтээ өхөн хөтлө шийдвэр гаргалтанд явна. Тэгэхээр шийдвэр гаргалтыг яаж шийдвэр гаргах уу? Гаргасан шийдвэрээ яаж үнэнч байх уу? А тэр шийдвэр гарах хүртэл яаж зөв явах уу гэдэг тэр процессыг нь дандаа суулгаж явдаг гэсэн. Тийм учраас нөгөө нэг одоо үгтэй аавын бид газар одоо хүнтэй тань цахны бид газар үзгээл монгол өгнүүд гэж тэднэр нь заавал ингээл яагаад тахгүй ингээд нэгсэн доол ингээл аавтай гэр бүлтэйгээ одоо хүүхдтэй өсөж байгаа шүү дээ тэднэр нь заавал болохгүй юм биш дандаа ингээд юм ой санамжинд нь сулгаал явах юм бол тэрэн цаашаа нэг хүүхдийн ирээдүйн шийдвэр гаргалтанд нөлөөлдөг буюу одоо тархины амир чухал хэсэг за дараагийнх нь нэг юм нь юу гэхээр стрессийн асуудал орж ирдэг хүүхдийн стресс гэхэлэр бид нэр хүүхэд юм чи ямар маара стресстэй гэж авч үзсэн шүү дээ. Гэртээ тоглоолын юм юугаа хийж идэв. Тэгээ хүүхэд өөрөө амар одоо ингээд яг ингээд одоо 3 4 настай үедээ ч юм хүүхэд ингээд амар сонорч амар хөдлөнд бид нар нэг 1100 чагунцын ажил хийх энэ төр гэлэр тэд нар чинь цаанаа бүгд учиртай байхгүй. За тэгмүүд стресс гэдэг бид нар яаж хүлээж авдаг вэ гэхэлэр хүнтэй муудалцаал гарах суугаа гэж боддог. Гэтэл стресс гэдэг бол стресс гэдэг нь бидний зүгээр биеийн болон сэтгцийн хариу урвал гэж авч үзэж байгаа. Тэр нь зүгээр л бидний эс ажиллах. Одоо яг одоо та хэд намайг ингээ яриг сонсож гин сонсоод тархинд очоо болсруулж гин тэрийг ойлгож гин эргээ хариу үзүүлж гин энэ бүхэн эс ажиллаж байгаа. Энд стресс үүсэж байгаа. А би хит удаан яриад хит чанга өнгөөр яриад байгаа юм бол сонсголын хэсүүд чинь ядраад миний яриг ойлгохоо болж эхэлнэ. Би чийртэ санагдаж эхэлнэ. Хурдан явуулмаар санагдана. Энийн өөрөө стрессд ч байгаа байхгүй.
Тэгэхээр хүн гаднаас ямар нэгэн мэдээлэл авахдаа 5 мэдрэхүүгээр амтардаг авдаг тийм амтлах, сонсох, хүнэрлэх, хүрэх гэж харах гэдэг нь 5 мэдрэхүү. Энэ 5 мэдрэхүүгээр яг хөө одоо нейросайенсийн хувьд бол 24-р мэдрэхүүгээ нэх гэж ярьж байгаа болч бидний өөрсдийн мэддэг нь бол 5 мэдрэхүү шүү дээ. Энэ 5 мэдрэхүүгээр бид нэр байнга стресс авч байгаа гэсэн. За нэг гэсэн хүүхдээ одоо жишээ нь ээж аваад дэр нэг гаргадаг алдаа байдаг хөөхгүй. Тэр нь юу гэхээр ингээд маань ингээд хүүхдээ ингээд ажил хийх юм бол ялангуяа залуу байж аваад хүүхдээ томоотой болохын тулд уц өгчдөг. Уц өгнө. Дөнгөд уц өгөнгүү тэнцээ нэг хит ягаан туяагаар харааны хэсэг амир их ажиллаж байгаа тийм. За дараа нь тэнд ирж байгаа мэдээлэл болгоны хүүхэд бүгдийг нь алдахгүй тархинда босруулж байгаа. Ингээд байхлаэр дээрээс нь чихвчин ингээд юм сонсогчд. Ингээнгүүт нөгөө хит одоо бид нар ч ихс уц удаан харахлаар нүд шилээл ингээд яадаг шүү дээ. Эсвэл хүүхэд унтахгүй болонгууд ингээд уц үзүүлээд идэх тийм. Тэнгүүд яг үнэндээ хүүхэд ингээд нойр нь өрөөд унтчих байгаа биш. Харан ингээд нэг одоо амь тархинаас нь ядраад дээрээс нь дилэгц үзэхлээр хүний нүдний завчлалтын хурдан багасдаг хөөх. Тэнгүүт нөгөө нэг чигтлэг байдал нь алдагдаад хуурашаа тэлэнгүүт өөрөө ирэхгүй ингээд тархины ядраад нүдэн ань нь ингээд хүүхэд унтах процесс руу ордог. Тэнгүүт энэ үед тархинаас нь хийх ажиллахлээр нөгөө хүүхдийн стресс үүсчихэж байгаа. Аа дээрээс нь дуу чимээ. За энэ бол нөгөө 5 метр хүүгээр авч байгаа. Одоо хийх чихэрлэг юм өнгө. Эсвэл гашуун юм өх. Одоо манайх чинь ингээд эмийн одоо гашуун нь сайн байдгийм аа гэж хүүхэдээ өөртөө уучдахгүй юм өртөл ингээд өгчдөө шүү дээ. Тэхэд өртөл хүүхэд амар их стресс авдаг. Хүүхдийн хандлах мэдрэхүйч гимтэх магадaltaй байхгүй. Тэгэхээр энэ стрессийн асуудлыг амар их ойлгох хэрэгтэй бид нар. За тэгээд дараагийнх нь нэг асуудал нь хүүхэд ингээд улам хөдөлгөөнтэй ингээл амар ингээ болж байгаа шүү дээ. Энийн өөрөө хүүхэд ингээ хөдөлгөөнтэй юм хийх болгондоо ингээд стрессээ тайлж яадаг байхгүй. Одоо нэг зүйл бид нар ч ихсэн стрессээ тайлах яваа одоо юуж бодохгүй тоглоод ингээх юм бол стресс тайлагдана те. Нөгөө нэг тархи өмнөх подкаст дээр ярьж байгаа машинтай зүрлж ярьж байсан шүү дээ. Тархиг юм бодохгүй амраах юм бол хүүхэд ингээ тайвширт. Тэр хүүхдийг одоо хамгийн түрүүнд стрессийг тайлах арга нь тоглоулах байдаг. Юуж бодохгүй хүүхэд ингээл 60 цаг хүнч ажиллаа хийн үү, яа нүү үйн үү ингээд. За энэ процесс нь ингээд явж байгаа үед хүүхдийн тархи яг ингээд эд юмтай танилцж эхэлдэг. Эд ингээд танилцаал. Одоо чинь бид нэр юу гэдэг одоо шатаар бууж үзээгүй одоо пентхауст амьдарч үзээгүй хүүхэд одоо пентхауст очих юм бол тэр нүр мэдгүй хурцдаг үгүүд унаа гимтэж шít те. Аа тэгээд тэрнээс нүмэн одоо юу гэдэг бид нэр ингээд дагуулад энүүгээр хурдан халах бол унаа тэгэд ингэх хэрэгтэй гэдгийг нь хэлж өгөхгүй хурдан гүйлэх юм бол тэр хүүхэд унана. А гэхдээ дахиж хурдан гүйхгүй. Энэ хоёрын л ялгаа байхгүй ээж аваадын ялгаа дээр. Тэгэхээр хүүхдийн тархи ингэж явчаад дараа нь энэ зүйлүүд маань нөгөө нэг стресс үүсээд хүүхдийн тархи их ажиллаад байна шүү дээ. Хит их ажиллаад байхлаар нөгөө бид нар машиныг ингээ амар хурдтай явуудахаар мотор нь хурдан гимтдэг их бензин иддэг гэж ярьж байсан шүү дээ. Тэрнтэй адилхан хүний тархи гэж ядарч эхэлдэг. Тэгэхээр нөгөө хилд орохгүй ууддаг. Хөлд орохгүй одоо манай хүүхд 3-4 нас хүртлээ ингээд хөлд орохгүй байна гэдэг. Тэгээд яг ингээд ажиглангууд туцгаас болгочихдээ. Ямар ч харилцаа байхгүй. Ингээд үгүй юу байхгүй. Хүүхдүүд нь хэлд орохдоо аав ээж гэдгийг англиар ордог ч юм уу. Эсвэл гадаад хүүхдийн гинүүн хэлээр орж эхэлдэг. Гэтэ тэр нь амар хойн байдаг. Тэнгүүд хүүхэд ингээд сонсч иж хэлд ордог гэж хүмүүс ойлгодог те. Тэнгүүдээ анхнаас нь хүүхдээ бид ингээд англи хэлтэй хөлд оруулах гэсэн юм аа. Гэт амар их юм гадаад кино ч юм ингээд өдөржингөөс болгочихдээ. Тэнгүүд сонсож байгаа ч гэсэн сонсгол харааны мэдрэхүүгээрээ дамжуулаад тархин ингээд их ажиллаад ядарсан байгаа учраас тэр хүүхэд тэр босруулалтнуудаа болчин ойлонхаа болно аймхаа болно тэр нэгсэн до нөгөө хүүхдийн тархи цуцсан байгаа хөөх. Тэгэхээр нөгөө хүүхэд маань хэлд орохгүй удна. Тэгээд ингээд явандаа ингээд манай хүүхэд нь хэлж очигроод ах хүүхдүүд энэ гол тарцж байхгүй. Өөрсдөө хүмүүсийн гол тарцах шийдвэр гаргах юм суулгаж өгөөгүй мөртлөөс тгээ суугаад байдаг. Тэгэхээр эн чинь өөрөө хүүхдийн тархиг боёо сэтгүүг яаж бэлдэн хүүхэд ирээдүйд тэмэл хүн бол мэдээж генетик бэкграунд байгаа гений онцлог аав ээж нь ямар хүмүүс байгаа тэрнийхэн тодорхой амжиг хуулж орж ирнэ оюуны потенциал байна уу юу вэ тэрийг ингээд царайд суулж орж ирнэ а гэхдээ тэрэн дээр ингээд тулж ажиллах хэрэгтэй байдаг. Тэг хүүхдийн ирэх гэж яриалдаг яг эн чинь өөрөө нөгөө хүүхд өөрөө сонголт хэлэх юм дээр явагддаг. Гэхдээ муухай жишээ авъя. Муухай жоох уу жоохон эмзэг жишээ. А гэхдээ энийг зөвөрч ойлгож болно, бургаарч ойлгож болно, олон хүмүүст нь таалагдахгүй ч байж болно. Гэхдээ энийг би эсэргүүцэж байгаа юм биш, зүгээр санаа бодлохгүй. Тэр нь юу гэхээр манайх тэр нэг байдаг. Олон хүмүүс энийг олон талаас нь ярьдаг. Тэр нь юу гэхээр хүүхдийг баг багт нь лам болгодог. Тэр хүний юуны хүүхдийн гинлэн гэдэг. Энийг зарим газар эрхч өрчлөө гэж үздэг. Яагаад тэгэхээр хүүхэд 18 нас буюу 18 насыг бид нэр одоо жишээ нь жолоо барих эрхтэй болох гэж үздэг шүү дээ. Энэ нь өөрөө шинжлэх ухааны юутай одоо үндэстэй буюу хүн маш хугацаанд богино хугацаанд нэг шийдвэр гаргаж чадна. Одоо нөгөө нэг юм машин ингээл хөрөөдөрмөд гялс ингээл нөгөө нэг хариу урал боо рефлекс өндөртэй болдог. Дараа нь шийдвэр гарах
одоо хэмжээнд очдог. 16 наснаас дэрэний өмнө үзүүлдэг иргэн гэж тооцож авдаг тийм. Энэ нь нөрөө тэр хүн шийдвэр гарах хэмжээнд хүртлээ ингэж авдаг. Боловсрцсон байна хүний тарих. Тэгэхээр 18 нас буюу 16 нас гэдээ аваад үзвч хүртэл хүүхдийг өөрөөр нь шийдвэр гарах одоо хэмжээнд хүртэл ямар нэг юм хүчлэн хийлэхийг хүний эрх зөрчсөн гэж үздэг. Тэгэхээр манайхыг мэдээж үнэхээр шашин нэг бид нэр үүсгэж болохгүй. Үнэхээр тэр байдаг байх. Үнэхээр тэр том ламын сүнсэн ч юм уу ирээд тодруулсан байдаг байх. Гэхдээ тэр хугацаануудад тэр нэг гэсэндээ бас хүүхдийн эрхийг зөрч чинь гэж үзэж байгаа. Тэр хүүхэд тэр насанд нь бэлгийн бойдлын үеийн явагдана, танин мэдхүү явагдана. Энэ үеүүдэд нь ингээд ном үзүүлээ ингээд суулгачихлаэр тэр хүүхдийн эрхийг одоо зөрч чинь гэж үзэж байгаа. Одоо хүүхдийн эрх өндөрөрцөө үед. А гэхдээ энэ бол олон талаас нь ярьдаг. Би нэг талаас нь яриаг. Тэгэхээр энийг энтэд яг манай ээж аавд бас адилхан явдаг байхгүй. Одоо жишээ нь манай хүүхэд одоо юу гэдэг хүнтэй муухай харьцчихлахгүй. Чи яа хүнтэй муухай харьцчих чам. Чи яа хүүхэд эрэлхэж байгаа юм гэж ярьдаг. Гэтэл тэр хүүхэд яагаад эрэлхэж болохгүйг тайлбарлаа. Тэр хүүхэд нэгсэн дээр хүүхэд эрэлхэж чинь гэдэг нь одоо хүнтэй муухай харьцчих агрессив байна гэдэг нь юу хэлж байгаа вэ гэхээр ухамсарч шийдвэр гаргалж багтаагаар илүү амтан төрхөнд хүн чинь амтан шүү дээ. Араатан яг байгалийн survival аршин гарч ийн гэсэн. Тэгэхээр яаж хүмүүстэй фрэндли байх вэ гэдэг энэ бүх юмыг зааж өгөөд тэгэж одоо хүүхэд хүнтэй гоё харьцаад ингэж ингэж ийн гэдэг нь нэг гэсэн бол тэр хүүхэд одоо шийдвэр гаргах тэр чадамж нь асар өндөр байна гэсэн үг байна. А тэгэнгүүт ингэж чи хүүхдээ муухай харьцлаа хүүхэд эрэлхлээгээл загнан зодно. Тэр хүүхэд муухай харьцсан өөрийнхөө зүг юм айсан. Тэгэд юу буруу хийснэ мэдэхгүй шийтгүүлээд штэ. Тэр тусмаа хүүхэд илүү гэмтэж эхэлдэг. Дараа нь хаалттай хүүхэд болдог. Ингээд нийл одоо ингээд юм дотгошоо болдог, бүгшдэг. Тэгээд тэрийгээ дараа дараадаа гаргадаг. Одоо жишээ нь юу гэдэг нь хүүхэд нь ингээд нэг асуудал тулгардаг ч юм уу. Эсвэл өөр нэг найз нөхдөн ч юм уу гэр бүлийн асуудал тулгараа тэр хүн дээр очиход тэргүй яа тэргүй л үлээж аав. Ямар лайт энэ та дотор өөрөө бодож. Яагаад хүмүүс зовлонгоо тачаад байгаа юм? Чи хатуу байх хэвээр гэхэл ингээд ороод ирдэг. Энэ өөрөө нөгөө хүүхдийн тархины хөгжлийн хамгийн суур шатвалж явдаг. Энэ бол зөвхөн сэтгэхүйн талаас ш, дараа нь хоолмсны талаас орж ин бүх талаас амар их мэдлэгтэй бижиж хүүхдэн дэрх гэдэг юмтай амар болгоомжтой харьцахгүй бол болтгоо тийм юм бэ л судлаад уншаад явж байгаа. Айгу сонир болчихлаа. Яг юу хийгээд би я өөрөө яг яаж өссөн юм бэ гэдгээ хэлгээд бодчихж байгаа байхгүй. Ой санамж оролцсон бэ гэж. Би бас нөгөө сая эрхмэгийн хэлсэн дээр нэмээд нөгөө нэг 16 18 нас хүртэл нөө rational brain гэдэг штэ тий. Тэр нь ингээд яг бүрэн гүйцэд хөгжиж ингээд бүр ингээд би болоод ингээд төлөвшөж хэлдэг юм байл штэ. Тэр rational brain гэдэг нь болохоор яг тийм ухамсарт үйлдэлтэй logic хийдэг одоо тийм нарийн одоо ийм төвөгтэй шийдвэрүүдэд гаргадаг тэр дахин ууса тэр насанд хүрээд яг боловсрч дуустдаг байхгүй. Тэгээ тэрнээс өмнө яг хөө өстэй өстэй жинхэнэ нөгөө primal буюу одоо бидний хэлдэг нэг үндсэн дархин тий. Яг нь автомат. Тэгээ нэг хариу үйлдэл одоо зүүн совин мэдрэмж эсвэл тэрнээсээ гадна аа гэж өвлөж авсан одоо дурсамж тий. Эсвэл одоо тэр нийгэм хамт олны дунд өсөж хүмүүжсэн байдал. Одоо тэрнээсээ шалтгаалал тэр хүний одоо байшингаар харуулдаг чинь суурайл тавьж гэнэ гэсэн үг шүү дээ. Дээшээ ямарч байшин босгомоор байна. Тэр доор фундамент сайн тавьмаар байгаа байхгүй. Тэгээ энэ бас нөгөө яг нөгөө нийгмийн л асуудалтай боловсрлын гэдэг юм уу та ялангуяа. Тэгээ манайхан нөгөө өөрсдийнхөө нөгөө хүн ам нийгэм нийтийнхэн онцлогийг ингээд сайн судлаад тодорхойлоод хаашаа яавал чиглэж болох юм гэдгийгэ тэр бүр доороос нь хэлж тавьмаар байна. Тэгээ ч одоо бол яг боловсрол судлаач, соёл судлаач хэлж ин л да. Гэтэ тэр чинь эн чинь нөгөө нэг тэгж явахын тулд тэр чинь одоо айгүй тийм нөгөө суур шинжилх ухааны үндэслэлтэй тий одоо яг одоо тэр энэ сургалт орч байгаа хүмүүс эсвэл цэцэрлэгт байгаа хүмүүс тэгээ ямар одоо хичээлийн агуулга боловсролын агуулга цааш өгөл зөвхөх юм гэдгийг ерөөсөө бид нар нэг гэсэн доо сайн одоо юу гэдгийг тогтоог үүждэг юм уу тий тэр нь ойлгомжтой биш ойлгомжтой биш нэг бол одоо янз бүрийн гадны одоо тим чимний стандарт тим чимний стандарт гэдгийг тулгаад байдаг гэхдээ эцээ эцэг тэр чинь яг Монголд амьдарч байгаа хүмүүс тэр ухамсарын төлөвшөл боловсролын тэр нэг юунд нь хэрэгтэй юм уу гэдэг асуудал ерөөсөө авч үздэг юм шиг надад санагдаад байдаг байхгүй. Бас нөгөө генийнхээ хувь тэр одоо заа одоо сүүлд хамгийн тод жишээ гэх юм бол одоо өнгөрсөн жил нөгөө юуны Английн боловсролыг одоо оруулж ирэх хэвээр байна. Тэгвэл яг Монгол хүүхдийнгээ Монгол хүүхдийн тархи нь тэр нь хэр зохицоод байгаа юм. Тэр судалгаа нь өөрөө бас байхгүй байгаа гэх юм. Тэгсэн мөртлөө оруулж ирэх юм.
Тийм. Яг таарна энэ дэлхийн жишээ гэдэг юм. Оруулж ирж байгаа юм л да. Гэхдээ нөгөө нэг манайх бол монголч нь гэж ярьдэн шүү дээ. Тийм. Тийм нүүд байх хэрэгтэй. Тэгээд дээрээс нөгөө нэг ийм юмнууд явдаг. Гавэжүүдийн нэгдүгээр яг ялангуяа нэгдүгээр ингээд орох гэж байгаа хүүхдүүдтэй ороод өнгөрсөн одоо орж байгаа ч юм уу. Тийм нөгөө ээж аавуудад амирх тийм зарим нь алдаа, зарим туршлах ч юм уу юмнууд харагдж ажиглагддаг. Тэр нь ингээд хүүхдүүд ингээд цэцэрлэгдээ тоглож жагаад дараагийнхаа юуруу орж байгаа. Нэгдүгээр ингээд орж байгаа. Нэг гэсэндээ би энэ дөр хоёр жишээ аваад ярьчихъя за. Аа энэ дээр болохоор нэгт ингээд орчин өөрчлөгдөж байгаа. Хичээл үзэж эхэлж штэ. Тэнгүү дүн тавьж эхэлнэ. Шууд харьцуулалт руу орж ирнэ. Шууд ингээд энэ хүүхэд ээ чи би чи си тэрний хүүхэд гэд ингээд ороод ир. Тэнгүүд энэ нь өөрөө хүүхдийн амар том стресс болдог. Тэгэхээр яаж үздэг вэ гэхээр одоо жишээ нь Японд дүн тавьдгүй штэ. Эхний нэг хоёр дахь хүүхэд. Тэр нь яаж аагаар хүүхдийг ялгарлан гадуурх юм байхгүйгээр ингэж явдаг. Тэнгүүд энэ хүүхэд сайн бэ юм уу гэдэг байдлаар хүүхэд стресст чигэлдэг. Тэгээд дараагийнхаа асуудал руу одоо хичээлдээ дургу болох нэг асуудал. Дараагийнхныг асуудал нь супер хүүхэд бэлтгэх гэдэг аав ээжүүд. Дөрөв дэх настад нь ингээд уншааж бичээ ч юм уу шахсаар байгаа суулгач та. За тэнгүүд нөгөө хүүхэд нэгдүгээр курс нэгдүгээр ангид орнгууд асар онц сурна. Дандаа онц аавна. Тэгээд тэр хүүхэд хичээлэх шаардлагагүй байхгүй ягаад гэхээр мэддэг учраас. За тэгээд тэр үе нь мэдээж дууснаа да. Дараагийнх нь 2 дугаар ангид орлоо. Одоо 1 дугаар ангид топ бичиж сурсан бол 2 дугаар ангид одоо топ бодож сурах гэж орж ирж байна шүү дээ. Тэнгүүд бүтэн жилийн хугацаанд тэр хүүхэд хичээл хийгээгүй дадалт нь суугаагүй учраас 4 дээр 4-ийг нэмэх нь хидвэг ороод ирэнгүүд тэр хүүхэд бус хүүхэд нь хичээлэх дадал нь суудсан. Шинэ юм сурах одоо нэгс сурахыг сурна гэж нэг үгүй шүү дээ. Сурахыг сурцсан байгаа. А нөгөө хүүхэд сурахыг сураагүй байгаа учраас шинэ юм ороод ирэнгүүд асар их стресстэй ч. Тэнгүүдээ хичээлдэ муудаад эхэлдэг. Тэгэхээр энэ нэг асуудал. За дараагийнх нэг юм нь манайх ингээд асар ингээд юм хурдтайгаар нэг нийгмийн шилжилтэнд орсон. А дээрэс нь нийгмийн ингээд юм ядуугаас дээш өсөж явж байгаа нэг юм сэтгэхүй байгаа хөөх. 40-аас 50 насны нэг сэтгэхүй, 50-аас одоо дээш насны сэтгэхүй. За тэр бол хүмүүсийн нийгэмсэнд өссөн ертөнцүүд нь өөр өөр явж байгаа. За одоо социализмын үе яг үед өссөн хөхт байна. Төгсгөлөөр өссөн. Одоо баг байхад за ихээр нь өссөн. За тэгээд артчлал руу шилжиж байгаа яг ядуу үе шилжиж байгаа энэ үеүүдэд хүмүүс өөрийнх нь миний хүүхэд нас ингэж өнгөрсөн би ийм байсан би ер нь ингэж л өссөн гэдэг юм толгойд нь суудсан байгаа. Тэгмүүд нөгөө хүмүүс маань нийгмийн шилжилтээ ойлгохгүйгээр нөгөө хүүхдүүд нь ирээдүйд ямар нэгэнд амьдрах мэдрэмж байхгүйгээр хүүхдээ өнгөрсөн байснаар нь хүмүүжүүлэх гэдэг үзчихдэг хөөх. Би ийм нийгэм. Тэгмүүд өөрийнх нь өссөн нөгөө хоцрогдсон нийгэмд өсгсөн хүмүүжлэн ирээдүйд хүлээгдэж байгаа нөгөө нэг хүүхдийн амьдрах нийгэмтэй яагаад ч зохицохгүй байхгүй. Тэгмүүд энэ нөгөө хүүхдийн стресс үүсгэжтэй. Одоо жишээ нь нэг ийм компьютер утас орлуулах гэдэг нэг асуудал байгаа те. Компьютертэй технологитой харилцаж сурах. Тэгмүүд одоо нэг ийм хоёр янз юм байгаа. Нэг нь энэ хүүхдэд маш муу үзүүлчлэхгүй гэдэг. Гэтэл энэ хүүхэд өсөх насандаа технологитой харьцаж үзээгүй бол одоо том болоод тэр юм чинь нөл технологийн зонд амьдрэн шүү дээ. Тэгмүүд багада харьцаж үзээгүй хүүхэд нөгөөдхөөсөө хол тусч учраас технологиосо хоцроо 100-аас хоцроо болсорт нь хоцроо авчихсан шүү дээ. Аа гэхдээ хит их үзүүлж болох. Энэ хоёрыг яаж тааруулах юм гэдэг нөгөө ээж аавуудын нөгөө нэг юм нийгмийн мэдрэмж амар чухал байгаа. Тэгээд дээрэс нь боловсрал дээр ч гэсэн нэгдүгээр ангийн хүүхэд Монгол хүүхэд нэгдүгээр ангид орохдоо юу үзэх хэвтэй. Гадаад шиг яг их хүн байхаас сурах юм уу? Ингээд гой куки мукигээ зараад амьдралын ухаан сураад хүнтэй харьцаа ёсолд сурах юм уу? Сугаал үнэхээр хичээлээ шууд игээл ABC аавал 0 аавал ингээл алцаад явах нь зүгээр юм уу? За Кембрижийн тэр хөтөлбөр Монголд оруулж ирэнгүүт Монгол хүний сэтгэхүйн онцлог таарах юм. Тэр Монгол хүүхдээ өссөн орчин. Монгол хүүхдээ нөгөө нэг одоо тэр Кембрижийн боловсролыг авахын тулд нөгөө хүүхдээ өссөн орчин. Аа дээрэс нь ээж аавын боловсрол нөгөө гэр бүлийн орлого амьдарч байгаа орчин бүх юм жохол. Тэгэд энийг нь судлаа. За Кембрижийн хөтөлбөрийг бид нэр 100% хуулахгүй монголчлуугаа тааруулж оруулж ирнэ. Энэ судалгааг ер нь яг пейпер болж гарсныг би мэдэхгүй. Гэхдээ цаанаа судалсан байж магадгүй. Би яг 100% судлаагүйг нь мэдэхгүй. Судсан судлаагүйг нь мэдэхгүй учраас үгүйсгэж болохгүй. А гэхдээ тодорхой хэмжээгээр яаж аах. Өмнө нь бас нөгөө нэг ярьжсэн шүү дээ. Агарын бохирдол гэдэг нэг юм байгаа. Тэнд байгаа хардуулга гэдэг юм хүүхдийн нөгөө мэдрэлийн хэсгийн мэдээлэл дамжилтанд нь саад болчдаг. Тэгэхээр хүүхдийн шийдвэр гаргалт нь удааширдаг. Тэгэхээр бид нөгөө нэг суур нөгөө хүүхдийн сэтгүүд нөлөөлөд байгаа юм а. Бэлдээгүй гэж 1000 супер юм авчирлаад бүр ингээд шал өөр юм л очингууд бүр ингээд нөгөө хүүхд чи стресстэй, цалгаартай, төөрөлдөөд хаашааж явах мэдэхгүй болоод тэгэнгүүтээ
Учраа болохгүй байж ангууд нөгөө инфлюенсер төр ч юм уу эсвэл YouTube-с бичлэг үзэнгүүд их сургуульд сурах шаардлагагүй гэл ингээл явдаг. Одоо жишээ нь тим ундаг хүмүүс их сургуульсаа хөөгдчихсэн, тэр нь ингэжсэн. Ер нь бол одоо сургуулаа хийжсэн. Тэнгүүдээ YouTube-с бичлэг үзэл их сургууль сурснаас илүү их мэдлэг олж авах 8 киноч гэж яг шиг тий. Гэх мэдчлэг ингээл юмнууд орж ирэл. Тэнгүүдээ манай хүмүүс төрүүлж IQ-га сайжруулсан дээр юм уу? Тоо бодо сурсан манай нэг юм илүү дээр юм уу? Монгол хэлээр төрүүлж ихэн дээр юм уу? Англи хэлээр төрүүлж ихэн дээр юм уу? Яг нэг нас одоо 5-6 настайд нэг хичээл ороод 7 настайд нэг хичээл орсон зөв юм уу буруу юм уу? Нэгдүгээр 2 дугаар ингээд орж байгаа хүмүүс учир зүггүй түүх заагаадах нь зөв юм уу буруу юм уу? Гэх мэтчлэн ингээд юм бүр нарийн судалгаанууд ууг нь хийгддэг одоо манах хийж байгаа байлгүй дээл гэж найдаж байна. Би яг өөрөө 100% мэдгүй учраас. Бас нөгөө нэг нийгмийн сэтгэлгээний онцлог гэж ярьдаг шүү дээ бид нар. Тэгээд тэрийг л их сайн нөгөө шин үеийнхэн одоо ялангуяа манай үеийнхэн болоод манай дараа үеийнхэн баг тэр онцлог гэдэг юмтай баг танилцаж суугаагүй байхгүй юу? Одоо бид нар хэд ч л багтаал орсол морсол үнсчихсэн юм шиг шүү дээ. Одоо тэр орс хэлнийхэн бараа сурагч байхгүй. Тэгээд дунд нь бас нэг Монгол үчиг нэг 90-ад оны шилжилт их үе те нэг бас нэг би манай үеийнхэн баг зүгээр цэвэр туршилтын туул авахгүй. Тэ ингээл нэг тийм Монгол бичиг сурагч таа ч юм шиг те. Тэрийгэ дүнгэж ингээ ойлгож амжаагүй баг та ойлгоочгүй байсан чинь өө болцсон мэн төржиж байгаа шүү. Тэгээ манай нөгөө нэг их сургуульт нөгөө гэрүүл судлаач намжил гээд багш одоо байгаал та бас нэлээ тийм science doctor их нэр хүндтэй. Тэгээ тэр багш маань болохоор хэлэхдээ манад тэр нөгөө нэг нийгмийн юм нөгөө хамтын ухамсар гэдэг юм ийм нөгөө суурайс нь буюу тэр нөгөө уламжлал гэдэг юмас нь ингээд тариад өгчүүл их зүгээр байгаамаа. Тэгэхээр яг уламжлалыг ухах юм бол одоо ингээд малчин айл төсөж байгаа хүүхд чинь ингээд юу гэдэг юм ингээд тэдээс тэдэн настад нь одоо хаан шиг те хайрал одоо тэгэнд нь тэг инг гэд нэг тийм юу байдаг штэ. Тэгээ тэр чин зүгээр ингээд юу гэдэг юм малчид ингээд зүгээр л ингээд бодож байгаа гэнт бодоод хилцэн зүйл биш үхгүй юу. Тэгэж амьдралынхаа туршид нөгөө хүүхдээ хараад өсөөд нөгөө бөөрхий гэр дотор бөөнөрөө хамт амьдарч байгаа учраас хүүхдээ ингээд нүдэн дээрээ харна те ажиглан энэ хүүхд юу нэг юм дуртай те яг ямар юунд одоо ив дүүтэй байгаад байна гэдгийг ажиглан за тэгээ тэрэн дээрээ суурлаад за энэ магадгүй наавынхаа талаас авсан нэг тийм юм байгаадах шиг байна те тэрийг жоо хөвчүүлээд үзье за нэг ажил дагуулъя тэгээ ингээд баг багаар ингээд нөгөө дагуулах байдлаар ингээд яг нас насанд нь тохирсон ажлыг ингээд тухай бүрт нь ингээд хариуцуулж хийлэгдэг. Тэр нь тэр хүүхдийнхээ яг насанд нь тохирсон. Тэг хүнд хүчээр биш гэсэн. Гэхдээ ямар нэгэн байдлаар тэр нөгөө хүүхдийн хөдөлмөр мөдөлбөр гэж ингээд орчин үеийн нэг тийм ойлголт төр юм байдаг. Тийм ерөөсөө энэ манай юмд харш гэдгийг харшлын шүү. Тэг тэрийг авахын аваад хайхын хай. Тэг авах гээх юм ухаан гэж би. Тэг мэдээж хэрэг тэдэг буруу гэж хэлээгүү. Зүг байх. Зүг байгаах. Тэг зүв юм ин авъя. Гэхдээ манай суурин дээр яг аль нь зүв болох юм гэдгийг эхлээд бид эхлээд судлаа. Тэг судлаагүй байж ч тээ оо тэр гой ёстой тий Кембриж амар лаг хүн болно. Тэр хизээ тийм хүн гараад ирсэн. Ер нь тийм түүхэн тийм юм байхгүй штэ. Тэгэхээр бид нар өөрсдөө зүрх. Тэгээд манайх чинь нөгөө нэг иргэншлийнхаа хувьд айгүй сони юу та штэ. Нөгөө хоёр иргэншил нэг улс гэдэг үлээ. Тэгж тодорхойлдог байхгүй юу? Тэгээд нэг хүн амийнхаа нэг хэсэг нь ингээд хөдөө яг тийм нүүдлийн соёл иргэншилтэйг одоо хүртэл амьдраа л байгаа. Тэгээд тэнд өсөж торонж байж байгаа хүүхдийн сэтгэлгээд ч шал өөрөхгүй юу? Хөдөө мал дээр тий гараал уул тал ингээд мал ахуу харж өссөн хүүхэд энд хотод одоо бидний дунд энэ байранд ингээд цэцэрлэг хүмүүж тий суурин гэдэг энэ соёл иргэншлийн энд өсөж байж байгаа сэтгэлгээ гэдэг чинь бас өөр ихгүй юу. Тэгээ ийм хоёр ийм одоо соёл иргэншил ингээд нэг улс дотор байгаад байгаа байхгүй юу. Тэгээ эннийхээ бас одоо нөгөө ялгаа нөлөө тий онцлог тэр имийг нь бас харгалзаж үзэхгүй байх. Тэгээ яг хөө мэдээж одоо нөгөө Монголынхаа юм ярихаар дандаа л муулаад байлтай биш тий. Гэтэл яа би зүгээр нөгөө нэг шууд одоо юу гэдэг юм боловсрол судлаач юм соёл судлаач хүн биш учраас шууд тедэр энэ мэрэгжлийн салбарын одоо энэ хийж байгаа явж байгаа энэ ажлыг бас үүсгэж бас тий шүүмжилч бас томоогүй болохгүй. Тэгэхээр зүгээр гадны их тийм яг өөрсдийнх нь онцлогт нийц зих тийм гой гой тийм боловсролын систем хөгжүүлсэн улсууд байна гэвэл бай. Тэгээд Эстон гэдэг бас байна. Европын нэг жижигэн. Тэгээд тэнд болохоор одоо заавал мастер гэдэг магистрас дээш зэрэгтэй хүнээр нөгөө баг цэцэрлэгийн болоод баг боловсролын багшийг тавьдаг. Цалин аягүй өндөр. Тим учраас тийшээ бол дандаа тийм ур чадвартай хүмүүс ордог. Өндөр цалинтай учраас. За тэгэн гута тэр хүмүүс болохоор нөгөө боловсролын юм тогтцсон юм нөгөө стандарт гэж ирдэг штэ. Тийм юу ч тулгадгүй. Багш болгон өөрийнхөө аргачлалыг сонгож болно. Ягагт үл
тухайн багш яг ажиллаж байгаа хүмүүсийнхээ зан үйлс сэтгэлгээ те ямар орчноос гаралтай эцэг их нь хийн те ер нь хин бэлээ гэдгийг сайн мэдхийн хувьд энэ хүмүүсд би яг яаж цаавал цохилтой вэ гэдэг аргачлал өөрөө боловсруулах хэрэгтэй. Нээс тэр чинь одоо юу гэдэг юм боловсруулалтын яамнаас батлагдсан юм хатуу те заавал шалгалт авна. Заавал дүн тавина гэдэг тийм ерөөсөө мөрдөхгүй. Тэрийг бол зүгээр тэр багш тэрийг зүгээр өөрөө уралж байгаа байхгүй хүүхдийн сэтгэлгээг. Одоо можан шиг те Пинокког хийж байгаа шиг уралж байгаа байхгүй. Тэр багшд бол тэр асар их тийм нэг үүрэг хариуцлага очиж байгаа байхгүй. А тэрийгэж тэр багш нар нүрстэй маш сайн ухамсарлалтай мэддэг. За би энэ шин хүнийг те одоо багаас нь ингэж нэг бэлдэж ингэ боловсруулж байгаа учраас яг тэр нэг хүүхдийг ингэ нэг тулж ажилтдаг. За энэ хүүч нэрээ. Тэр чинь хоёр өөр хүүхд байж болно шүү. Нэг нь баяа айлын нөгөөх нь одоо жоохон тааруулт. Тэр чинь хоёр өөр арга барилаар хандах ирэх нь одоо юу гэдгийг багшлаа заах нь байгаа аахгүй юу. Тэг гихмичлэнгээр ингээд нөгөө өстэйг нь сурах юм эхлээд сургана гэдэг шиг тэр хүүхдүүд эхлээд хүн байх юм за нийгэм орчинтой танилцуулна тэ дүн тавихгүй дагуулж яваа дэлгүүр дагуулад орчин тэ юм ийм үнтэй байдгийн. Тэг нэгдүгээр ангийн хүүхдэд зүгээр дэлгүүрт ороод худалдаа авалт хийгээд сурч байгаа аахгүй юу. Чинь амьдралын ухаанд нь заагаад байна шүү. Юм ямар үнтэй байдгийн тэ манаа аав ээж ер нь миний хоолыг яг юу хитэн дөрөөр худалдаж аваад байдгийн гэдгийг чинь тэр хүүхд багаас нь үгүй ойлгоод. Тэгээд дараа нь ингээд дунд сургуульд ороод ирэнгүүт нь сонирхолтойр нь тулгуурлаад нэг хичээлүүд нь ингээд ингээд заавал үзэх ёстой гэдэг тийм 10-ад хичээлээр бөмбөгдөхгүйгээр үнэхээр тэр хүүхд ингээд зурх сонирхолтой гэдэг нь ингээд харваас ингээд тодорхой тийм хүүхдтэй бол болж өгөл тэр зургийн чиглэл рүү ингээд жоон хөгжүүлэх. Техник сэтгэлгээний хөгжсөн хүүхдтэйч болно шүү дээ. Багаас аав ингээд нэг тийм техниктэй оролцдог тий. Тэгсэн бол тэр хүүхдийг жоон техникийн сэтгэлгээр нь компьютер зааж өгөх, код зааж өгөх. Гихмичлэнгээр ингээд суурын ингээд маш ингээд баг багаар аяаяар тавьсаар байгаа. Тэгээ одоо бол стонд байгаа тэр боловсролын систем бол Европтой гайхалтай байгаа байхгүй юу? Ерөөсөө тэр гимназ гэдэг нөгөө нэг дагнсан тим юмнуудын сураа төгсцөө хүүхдүүд нь одоо баг манай энэ ихтэй сургалт сураа төгсцөө хүүхдүүдийн хэмжээний мэдлэгтэй. Тий, айл хэдий код мод бичээ баг жижигхэн апмап хийждэг болчихсон зэ. Тэгээд тэнд дунд чинь тэгээд нөгөө 10 жилийнхаа боловсролыг тэгээд тим нөгөө агсан төвчний мэдлэгтэй сурчингуудаа дараа нь ихтэй сургалт чинь нөгөөдөл чинь юм сурахгүй зөв практик юм хийгээд байгаа байхгүй юу? Шууд стартап хийгээд байгаа байхгүй юу? Тэгээ шууд нэг багш нь ерөөсөө ингээд нөгөө коучинг маягтай. За, нэгдүгээр ингээд одоо бид гур ингээд нэгдүгээр курс дараад ирлээ гэж бодоод сонирхон сонирхлоороо нэгдүгээр курсээсээ нийлээд ерөөсөө шинэ юм прототайп үүсгэхийн зорилготой. Тэгээ энэ нь өөрөө дипломын ажил болчихно. Тэгээ тэр хүүхэд ингээд 4 жил сурахтаа айл хэдийн шинэ бүтээгдэхүүн гаргаад тэрийгээ ингээд багштай хамгаалаа тий. Тэгээ тэрүүгээр одоо үнэлгээ мүнэлгээгээ тодорхойлоод тэр нь дараагийн хөрөнгө оруулагчт нь зөвхөн их сургуульт нь очиод танилцчих жоохгүй. За танах юу ямар бүтээгдэхүүн боловсруулдаг тийм юм тий. Аа манай лабораторид ийм ийм хүүхдүүд. За одоо энэ дөрөв хүүхд одоо анимашны одоо тий ийм хүүхдийн кино анханасаа ингээд хийгээд ийм ингээд цуурал хүүхдтэй хийцэн. Оо ямар гоё юм. Наадга чи яа чи. Эсвэл одоо яг дагнаад энэ хоёр хүүхдийг би ерөөсөө шууд өөр хэн компанид ажилт тавлаа. Шууд ажлын саналтай явах чишээ тий. Аюутан байх хугацаанаас эхлээд бэлэн бүтээгдэхүүн нөгөө гараас нь юм. Тий. Аа манайх болохоор эсэргээрээ туршлах хэрэгтэй чи нэг дадлагч хэрэгтэй тийм дадлын хугацаа өгөх гэдэг тийм яг таны яг хэлдгээр сая юу гимназист нь гэдэг дээр яг европын бүх орнууд ер нь гимназиас нь хаваалал чиглүүлчих жоо юм шүү тий. Тийм одоо манайхаа нэг сонгон гэж байдаг шүү дээ тий яг тэрнтэй л зүүрлж болно л да. Сонгорын ангийн гол зөвхөн гал математикийн гол зөвхөн математикаар илүү цагаар үзэж явчихдаг шүү дээ. Яг тэрэн шиг тедэрсэн зүгээр ингээд гимназ гэж ялгаж гүн гутаа. А гимназт нь бол хүүхд үнэхээр цаашаа ингээд за би мэрэгшнэ, би PhD, бүр химч болно, тий биологч болно гэж сонирхсан хүүхдүүд яг тэр гимназтаа ингээд өөрсдөө а тэр сонирх сонирхлын зүгээр дунд сургуультай тавьд өчтдөг байхгүй. Угаасаа нөхдүүд угаасаа би ингээд юу гэдэг амтны шавьж ингээд харах байгаль дуртай хүүхдүүд бол тэгээл тэр биологийнхаа ангийг сонгоод тэнчэнэ гимнастаа суралцаад тэгээд тэнчэнээсээ гараад ирсэн хүүхд ихтэй сургуульд оронгоч нь амар агсан төвчний юмнууд ордог байхгүй. Одоо манай хамаатны дүүнэр мөнэр одоо яг тэр Эстон ч юм уу Европын улсууд оч суралцаад бүр үнээр гүцэхгүй ингээд буцаад ирж байгаа байхгүй. Тэг ялчгүй яагаад гэвэл нөгөө нийгмийнх нь өгсөн энд нөгөө суур боловсрал эзэмсэн төвшин тэгээ тэнд очиод нөгөө хүүхдүүдтэй өрсөлдөх гэж зүгээр тэнгэр газар шиг тийм ялгаатай юм гарч иж байгаа байхгүй. Ваас яахгүй зүгээр тэнд нөгөө гимназ төгсөөд сураад гараад ирсэн хүүхдүүдийг нөгөө багш нар нь бүр ингээд тэгээ чи үнэхээр тийм сүрхий юм бол энэ хүүхдүүдтэй яг зэрэг яваад зэрэг ингээд үзээд яг зэрэг төгсөн. Тэгээ чадахгүй бол тэгэл арчулна. Тэгээ бүрд ингээд нөгөөдөл нь угаасаа нөгөө 10 жилийн турш тэгээд бэлдээд боловсруу гараад ирсэн хүүхдүүд чинь зүгээр ингээд зүгээр хурдны замдаар гарч байгаа юм шиг л явж байгаа юм чи. Тэр сэтгэхүү шинэ юм сэтгэхийн төрөл аим шигтэй байх шүү дээ. Надад нэг хэсэг альтруу нэг өмнөх ярьсан юм аас нь. За. Сайн ярьсан шүү дээ нөгөө нэг
хотод байгаа хүмүүс стресс ихтэй байгаа гэсэн шүү дээ. Одоо та хоёрын ингэ ярьснаар би ойлголоо та ингэж барыг харах юм ч их байл байшин ч их учраас харж байгаагаараа ч стресстэй, сонсож байгаа дуу чимээ, тэгжрэл мөгжрэл гэх мэт бүхэл мэдрэхүй маань их стрессдэж байгаа юм байна. Тэг ингээ бодонгууд хөдөө очингууд энэ маань багсчингууд харьцангуй их маань жамарч байгаа юм тийм. Үгүй ээ хань зү одоо хөдөөний амьдрал илүү стрессэнд баг. Гэтэ нөгөө стресс хямнасаа бас нөлөөлж байна. Тэр хүүхэд одоо яг хөдөө байхлаар амар даарад байж болно шүү дээ. Өсөөд байж болно. Ер нь бол ингээд тэг уйдаа тааж болно. Тэгэхээр яг ингээд яг ямар орчин байгаасаа хамаарат хүүхдийг хүүхдтэй яг стресс чинь үүн хүүхэд хамгийн наазах нь нөгөө хүүхэд шин унтгаа ойлж эхэлнэ. Тэр чинь стресс гэдэг чинь стресстэй байна гэдэг чинь нөгөө итгэжүүлэгч мэдрэлжүүлэлт амар итгэвтэй байх мэдрэлжүүлэлт итгэжтэй байна гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүт тэр нь ингээд одоо яг 12 цаг гэдэг юутай байсан бол нөгөө итгэвтэй байдаг буюу симпатик мэдрэлжүүлэлт нь 13 цаг болоод тайвшруулалт нь 11 цаг болдог юм. Ингээд ихлэнгүүт хөвгөө шинэ унтгаа болж эхэлдэг. Дүнгийн загнад ч юм яхара шинэ унтдаггүй юм лав лав лав. Нөгөө чи стресс чинь хамгийн их нь шинж. Тэгээ ойлынхаа болно одоо үг дөнгөндөө шийдэж эхэлнэ гэдэг ч юм ингээд юм зөндөө олон шинжүүд байдаг. Тэгэхээр тэрийгэ хараад яг ямар орчин байгаасаа хамаагүй тэрийг мэдэрдэг. Тэгэд энтлийн мэдлэгтэй нэгт болчоод тэгээ хүүхдээ за манай хүүхд одоо ингэж магадгүй хичээл хийхэд хүртэл хичээлээс нь тарж ирээд хэдэн минутын дотор гэрийн даалгавар нь хийлэгдэн. Эсвэл гэрийн даалгавар аль хэсгийг нь хийлж хийлэгдэн. Дараа нь хэдэн минут амраад ин хүүхдийг яагаад заавал гадаа тоглох хэвээр юм. Тэг хүүхд ер нь бол тоглож ийж л стресстэй байдаг. Тэрнээс шиг ингээл хүмүүс шиг ном уншаад ухаандаа царайлаа тэгэж чанагч байхгүй. Хүүхдээ хэрэгтэй тоглоо гэж стресс тайлдахгүй мэн шүү дээ. Яг ямар үед байх нь тэрнээсээ хамаараа л гой өөр өөрөөр тоглож ийж тэгжээч л одоо чинь ингээл хүүхдээ өндөр өндөр байшингийн гол тоглоомын талбай байхгүй ингээд юм ахад хүүхэд тоглох гээд өвөө олохгүй тэр чинь бас стресс чагаа нэг шинж байхгүй. Тэгэхээр тийм учраас яг нөгөө нэг яг л амар тийм тодорхой хэмжээний мэдлэгтэй хүүхдээ жоохон ажигладаг. Тийм байгаад ихлээр хүүхэд тэгэл томрох тусам мэдээж тоглох цаг нь багасаал ажил их нэгсэл ингээл явна. Тэгэхээр хүүхдийг хит супер байлгахаас илүүтэйгээр зүгээр хүүхдийг тархиных нь хөгжлийг нь тархины үйл ажиллагааг нь ингээд хөгжөөд ингээд яг нас бэнд гүйцэтгэх хүртэл нь яг нэг гоё аваал явчих юм бол тэр хүүхдийн тархитэртэй тэргүй өөрөө ажиллаа л цаашаа ингээд хааш явна ингээд юм. А тэр бол гимтэйгэл ингээд ах юм бол агрессив болоод ингээд янз бүр болоод гимт хэрэгтэнч болд юм уу? Хүчрхээлгч болд юм уу? Эсвэл юм уу шат ойлгодгүй юм уу сулдаг ч юм уу? Тийм болж эхэлнэ. А тэгээд дээрэс нь хүүхдийн онцлогийг бас амар судлах юм уу? Хүүхэд тэр хүүхэд үнэхээр одоо юу гэдэг яг ингээд яг хатуугаар хэлгээд яг ингээд яг ажилчин байхаар тийм хүүхэд байхад аав ээжин чи өдөрдөгч бол чи заавал ангийн дарга бол чи заавал ингээд гээл яг тэр хүүхэд стресс ягаад гэвэл тэр хүүхдээ өөрийнх нь нэг онцлогоосоо чадахгүй байхгүй. Тэгээд тэрийг амар сайн харж ийж одоо жишээ нь би анагаах багшилж байхад гэтээ энэ үнэнч байж магадгүй худлаачж магадгүй худлаа дүнгээ гарах гэсэн залч байж магадгүй. Яадаг вэ гэхээр би баг курс ордог байсан. Тэгмэд яг үнийг хэлэхэд би эмч болохыг үндэ сонирхолгүй. Манай аав гэж болгоод болгоцсон гэдэг хөвгүүд айгүйх байдаг хөөх. Тэгэнгүүт ингээд ялангуяа анагаах салбар гэдэг чинь амар хэцүү. Зөвхөн сонгосон хүнд бол амар дардам, сонгоогүй хүнд бол амар хэцүү зам байхгүй. Гэх мэтчлэн ингээд ийм нөгөө хүүхдийн одоо сая бүр амар том болцсон юм ярьжлаа л дээ анагаах дарцсан. Тэгэхээр энэ хүүхдийн стресс энэ гэдэг юм чинь ямар орчин байгаас амар байж лээ. Амар гоо стрессгүй орчин байд өмнөдөөс аав наргуугаад байдаг үл юм. Тэгэд хүүхдийн сэтгхүүд ингээд хамгийн их стресс өгдөг зүйлүүдийн хамгийн том шалтгаануудын нэг нь ээж аав нь маргалдаг. Ээж аав нь маргалдаг. Ээж аав нь гээд нэгэндээ гар өрөх, ойрлох, салах ч юм уу ингээд. Тэгээ хүүхэд ингээд нэг зүрлэлт цугэд өгөх. Ээж аав салахад нөгөө нэг хүүхдийн ертөнцийн хуваагддаг гэдэг. Тэгмүү тэр чинь ингээд энэ ертөнцийг тэр дүнгийн таньж аваа юм чи аав жирээ ингээд төсөлцсөн байгаа шүү дээ. Тэгмүүд ядаж муудалцах та хүүхдэд байгаа хажууд муудалцахгүй те. Ямар нэг асуудал гарах зүгээр тайлбарладаг. Им юу ч хэлэхгүй үүд байгаа мэт ингээл хажууд нь хэрэлдээл хайж гарч аваадлаа нөгөө хүүхэд чинь ингээд өөрөө тоохгүй гарч байгаа боловч хүүхэд гарсныхаа дараа амар стресс. Одоо аав нь гараа авчил аав яачаа аав хүн жотолчих үү дээ аав ингэч хүү дээ нөгөө кинон дээрээс үзсэн юмнууд нь ингээл аим шиг юм болгоно бодогдчих шít харт өөнийхөө тэмүүд чинь хүүхдийн хайр бүржигэн хайр байдаг гинэ. Тэр бүтэн санаа зовдөг. Ингээл гараал явшингууд ингээл хайрлал нөгөө нэг кинон дэр ингээл гарч аваал ингээл одоо юу гэдэг гимтчих үйдээ хүн задуулчих үйдээ ингээл тэр бүх юм бодогддог гэж байгаа юм. Тэгээ стрессдэг. Тэгээ тэргээ хэлж чадахгүй. Ингээд нуугаад байдаг. Тэгээ нөгөө хүүхэд нь нөгөө сэтгэхүн гимтэлд ороод ингээл явчихдаг. Бүрэн илэрхийлж яаж илэрхийлэх юм мэдэхгүй байна.
Тэгээд бид нар ч гэсэн одоо юу гэдэг одоо та хоёр ч гэсэн өөрсдөө сэтгэл зүйтэй байгаа асуудлыг нэг нэгээ 100% бол итгэж чадахгүй шүү дээ. Хэдий ухаантай болсон ч гэсэн. Гэр бүлийн хүмүүс ч гэсэн. Хүүхэд бол тэрнээс бүр долоон бүд ороогоо. Тэмүүд ингээл нэг асуудал гараад яг ингээл юмаа ярих гал асуудлаа гараад магадгүй ингээд дөнгөж сургуульд орсон хүн дөрлцсэн байж болно шүү дээ. Нэг охин дөрлцсэн. Амар шалц. Тэр чинь бол анх үзээгүй сэтгэлийн зовлон орж ирж байгаа шүү дээ. Ярилцах гал тэгэн үү завгүй хичээлээ. Юу хичээл их гэл. Энгүүд нөгөө хүн чинь дотроо шаналж эхлэв яг уучраа болохгүй болж эхлэв. Хүүхдэд ингээд нөгөө дэрэн дүүлээд ч юм уу. Дээд ангийн хүүхдэн дэрлэхэд ээж болно шүү дээ. Хурж ирээд ярих гэнгүүт нөгөө ярихгүй завгүй анлаадлаа чи битэ ингээд асуулах хичээлээ хийгээл. Тэнгүүч нөгөө хүүхд чинь шийдвэр гаргалтанд байжлахгүй ч эхэлж байгаа. Түлнийг бол ингээд бүр дээрлэхүүлэл ингээд амьдрал нь төрчихтэй ингээд хүн дээрлэхүүлэл үсч сандаг юм болчихно. А эсвэл ингээд нөгөө төгөндөө зодтолтож ингээд алгалцаал ингээд яадаг чинь. Тэмүүд ингээд юм хүүхдийн ой санамжууд ингээд нөгөө ой санамж гэдэг юм чинь бид нэр ингээд амьдрал хоёр ангилаадсан шүү дээ. Яг одоо байгаа нь бидний өнгөрсөн дүүсийн ой санамж. А ирээдүйд үүсэж байгаа ой санамжийг бид мөрөөдөл гэж ярьсан шүү дээ. Тэгэхээр энэ өнгөрсөн дүүсэж байгаа ой санамжийг бид заавал амьдралаараа туулж үзчихэж алдаж хонжиж үзэхсүүчник ээж аав байгаа өмнөх үе байгаагийн бас нэг шалтгаан чинь тэр хүмүүс заавал туулж үзүүлэхгүйгээр ой санамжинд нь суулгаж байлаа шүү дээ. Одоо жишээ нь юу гэдэг одоо хүүхэд хүсээгүй жирэмслэлтэй асуудал байлаа гэж хэлдэг. Нэг охин одоо 14 5 настай та жирэмсэн болсон. Гэхдээ ээж аав нь хизээш тэр охинд одоо юу гэдэг ингээд бэлгийн боловсролын талаар ярьж байгаагүй, нээлттэй ярьж байгаагүй. Ингээд зургатаар ингээд хоёр хүн үсэлцэж яхад хүүхэд нь ээж аавааса ичээ цугтаад өрөөрөө орчдөг. Тэгээд тийм байгаагүй байжж тэр хүүхэд ингээд одоо юу гэдэг хамгаалтгүй бэлгийн хайрцанд орхож жирэмсэн болдог гэдгийг мэдэхгүй. Тэгэхээр угаасаа байгалийн зам юм чи нэг нэгэндээ татагдал орно. Хүрээ дэрэнгүүд нь загнаал чист арчаагүй би ингээд нэг нэг илгүй чиний хүмүүжсэн хүүхэд үгүй чиний хүмүүжсэн хүүхэд гэл. Улам л одоо. Тэгээд улам л цаашаа гав. Гэтэл нөгөө хүүхдээ яг үнэхээр дэлгэрэнгүй ингээд бэлгийн хайрцанд орход ингээд юм байна гэх юм бол тэр хүүхэд жирэмсдээс магадгүй хамгаалж болно шүү. Тэр талын боловсролыг аав ээжнэр өөрсдөө олгоогүй ээжэж жирэмсэн болчоод хүрээд ирэхтэн загнаад идэв. Тэгээд дээрээс нь нөгөө эрүүл мэндийн одоо хичээлийг бүр хөтөлбөрөөс хасаа хийцэн. Тэгэнгүүт чинь тухайн үед яг үнийг хэлэхэд хичээл орж яхад ингээд бэлгэвч яаж хэрэглэх вэ гэдэргээл эрүүл мэндийн багш ангуу ПИБА гэжсэн мөртөөсөл талгаад үлдсэн л байгаа. Сайн ингээл ярьсан чи айгүй нөө тоглолчээж стресс тайлгдагс чинь 80 оныхын бид чинь нөө хөөх юм гадаа гараад стрессээ тоглох гол гарсан тоглоом нь байхгүй тэгээд нэг чулуу болох тэгээд өөрөө өөрсдөө стрессээ тайлгдагсэн юм шиг. Тэгээд өөрсдөө тоглоом зохион бүтээж ингээл олон хэрэг айгүй гоё креатив байдаг ус ухгүй тэгээд яаж хийж байгаа л тийм. Одоо яг нэг хүүхдээ стрессээ тайлчдаггүй юм шүү. Одоо яг ялангуяа энэ короны үед Оо яг ингээд байшин дотор тий уцснаас баруун. Оо хилээж өгөх, хилээж. Бас дараагийнх нь нэг юм, энийг нөгөө талаас нь харах юм бол одооны хүүхдүүдийн бас нэг тодорхой бага стрессэнд нөгөө амар завгүй нэг юм. Ээж аав нь байхгүй үзэгдэхгүй. Тэгэл ээж аавгаа санаалаа. Тэгэл нэг одоо нанитай байна. Тэгэл нөгөө цэрэгс нь ч аавал аав ээжгээ хармаар байдаг, хайрламаар байдаг. Тэмүүд одоо яг энэ үед нөгөө хүүхдүүд нь аав ээж тэгээ цуг байхлаэр тодорхой хэмжээний стресс нь бас гайгүй болж байгаа. Тийм үе төрөл байгаа. Тэгэнгүүт ингээд юм болгон аль ч өнцгөөс нь харж болж байгаа. Гэхдээ тэрийг амар сайн мэдрэл, амар сайн маневр буюу ээж аауд нөөрэ амар тийм мэдрэмжтэй байх. Мэдрэмжтэй зөв шийдвэр гаргадаг байх хэрэгтэй болж байгаа. За, тэгэхээр нэг хэсэгтэй. За, одоо ээж сайн асуу. За, та хэдэн цагийн гэрээ сонсон чинь нэг ийм санагдах энэ үнэн буруу юу? За, ойлгож авсан байх гэдэг шүү дээ. Үгүй ээ, бас зөв хэлмээр. За. Одоо тэр нөгөө нэг компаниуд энэ чинь ингээд өөртөөхөө хийж байгаа үйл ажиллагаагаа судлаад удаан хугацаар олон хүмүүст энэ дээр нь ажиллаад тэрнийхээ дараа төлөвлөгөө гаргаад бүтэн жил мөлийнхаа стратеги гаргаад тэгээ 10 жилийн дараа тийм болсон байна мэн гэнгэдэг штеп. Яг ингэж явдаг хэрнээсээ би ингээд хоёрын сая яриг сонсож бид нар хүүхдээр юусэл хийдгүү юм байна л да. Би жишээлбэл хүүхдээ ирээдүг ирээдүг тэгмэг нь хүүхдээрээ судалгаа хийгээл ч юм уу төлөвлөгөө гаргаад хүүхдээ би яг ингэж хөгжүүлээд явчих юм бол ирээдүйд юм болох юм байна гэж юусэл бодож байгаагүй. Тэгэхээр одоо ээж аа нар тэх ёстой юу? Одоо тэгэхдээ би 10 жилийн дараа хүүхдээ имж болох гэж бодож байна. Ийм биш. Одоо яаж л дээр юм ч болохгүй тий яаж л тийм хүн болохгүй. Тийм ийм хүн болох гэхээс илүүтэйгээр нөгөө хүүхдээ за энэ наснд нь интернетээр дүрэн л байгаа шүү дээ. За хүүхэд илүү одоо таньж мэддэг юм байна. Та 4 5 настай та. Тийм учраас байнга яагаад гэж асуудаг юм байна. Тэгэхээр энэ үед нь би аягуулсан хариулж өгөх хэрэгтэй. Яагаад гэдэг үг чинь өөрөө ийм учраас
За 6 настаас ахуулаад одоо юу гэдэг хүүхдийн ингээд тархины хөгжилд ингээд төгөлдөрөөр тоглож сурах юм бол хөгжим тоглож сурах юм бол хүүхдийн сонсголын сайжирдаг ч юм уу. Эсвэл ийм болдог юм. За тэгвэл энэ асууд нь би хүүхдийн сонирхлыг харж байгаа. Төгөлдөрөөр тоглож сурахыг. За өөрөөр хэлэхэд дуртай гарна. За энэ асууд нь би ийм үед нь шийдвэр гаргалтанд нь явж эхэлтэй юм байна. Одоо юу гэдэг яг ингээд 7-8 настай ингээд болоод эхлэн хүүхэд ингээд үгүй ингээд зөрж эхэлдэг шүү дээ. Хүүхд яг нэг зөрүүд нас байдаг шүү дээ. Тэр нас нь хүүхэд өөрөө шийдвэр гаргаж эхэлж байгаа юм байна. Миний хүү энийг авчихлаа. Үгүй би энийг аав. Би яагаад зөрж болдоггүй юм гэдэг ойлголтоо олж эхэлж байгаа. За энэ үед нь тэгвэл энийг ингээд сонголье. Өөртөө нэтгэлтэй болгоё. За 11 настай болоод ингээд эхлээд за одоо энэ үед нь бэлгийн бочлолт эхэлж байгаа. Ингээд би ярилцъя. Энэ үед нь ингээд гээл одоо тэгэд хүүхдийнхаа нөгөө хоолтыг хүртэл. За энэ үед нь манай хүүхэд одоо ингээд хараан ингээд ийм байгаа хитрхийн юм үзэж дээ. Одоо наацх нь бид нар нэг ийм мэддэг болчихсон таахгүй. Аав ээж нь хоёлаа хараа зүгээр мөртөөс хүүхэд нь ингээд харамтай ингээд хар багаас шилж үүсэн явж байгаа шүү дээ. Тэмүү тэр чинь энэ зүгээр нэмэлт мэдээлэл өгөхөд бидний ингээд нүдний хүүхэн хараа гэж боддог байхгүй. Хүүхэн харааг ингээд энэ ингээд тал одоо дөрүн талт нь ингээд одоо энэ дээр доор нь ингээд юм болчин байгаа. Тэр ингээд холын юм харахлаар ингээд сунаад ингээд одоо ийм болоод ойр юм харангууд ингээд гүдгэр болж ингээд фокуса тааруулдаг. Тэнгүүд ингээд бид нэр байнга дасгал хийгээд ангууд булчин зангирдэж штэ. Яг тэрнтэй ядлах ингээд байнга ойр юм ууц ширтүүлэл ангууд нөгөө ингээд тогтчихно. Тэнгүүд холын юм харах гэнгүүд булчин чангах цаг учраас тэлж өгөхгүй учраас холын харам унтчих чана. Тэгэнгүүт нөгөө нэг ээж аваад яадаг вэ гэхээр энд нь тааруулаа шил зүүлчихдээ. Тэгэнгүүт энийг сулалдаг, дусаалга гэж би холын юм харуулж, энийг нь сайжруулж, хүүхдийн хараа бутаа сайжирдаг. Энийг нь нөгөө нэг заримдаа нүдний имлгүүд ингээд заримдаа бизнесээ бодоод тусаалмсалахгүй шошилзыг үүдгэчдэг. Тэгэд хүүхдийн харааг тэр чигт ингээд баг болгочих. Тэгээд нөгөө хүүхдийн хичээл хийх гэж суулгангууд ингээд хар багаас нь ингээд чи хичээл хийхэд хэдэн минут цуужиж ирэн шүү гэдэг. Хүүхдийн би үнэхээр ингээд мэд ядраад байна гэж бол үнэхээр ядарч байгаа. Тэгвэл холын юм харуул. Ойрын юм битээ харуул. Зурагт дэлгэц битээ үзвэл тэгээ буцаагаа суулга. Энэ өөрөө нөгөө ингээд тасгалын хийлэгдэг. Гэх мэтчлэн хүүхдүүдийнхаа нөгөө нэг юмнуудыг маш сайн мэдчиж төлөвлөгөө гаргах. За энэ нас нь ингээд тэр нас нь гэдэг. За энэ нас нь би ингээд ярьц. Тэр нас нь ингээд энэ нас нь найц шиг ярьц. Өсвөр насны дээр ингээд муухан ааштай болно шүү дээ. За энэ үед нь ингээд стресстэй байгаа энэ үед нь ийм болох юм. За хүүхдээ одоо жишээ нь ингэдэг байхгүй юу? Одоо манай монголчуудаа ингээд хүүх нэг том алдаанууд байж орж ирээдээ. Тэрний үеийг хэлэхээр хүүхдээ болохоос эхэлдэг. Тэр хүүхдээ болондоо гэж боддог. За хүүхдээ одоо би жилийн дараа хүүхдээ болно. Яг хүүхдээ болдог төлөвлөж юм ундаг. Гэтэ санхугаа тооцоогүй байдаг. Тэнгүүд ингээд хамгийн наад зах нь хүүхдийнхээ 1 жил тэр хүн одоо юу гэдэг памперсныхын асуудалд нь тэжээлийнхэн алдалд нь мөнгө цуглуулаагүй байж хагаад дараа нь одоо хүүхд ихнэр нь ягаад өөрөө хүүхдэд хараад аль аль нь стрессгүй суухад ингээд хүүхдэд хараа суухад санхуугийн дарамтгүй болох ингээд ч хүүхдэд боллоод эхлэнгүүд нөгөө нэг гэр бүлийн уур амьсгал нь ч гой хүүхдэд тавих анхаарал нь ч гой ингээд л явдаг. Тэгэхгүй болохоор ингээд юм одоо хүүхэд төрлөө аав нөтөр шиг ажилтай хүүх эхнэр нөгөө ядарсан, дээрэс нь гормоны өрчлөлтөнд орсон, аамар стресстэй, ууртай, хүүхдээ гүйцэд анхаарал тавьчихгүй ирээ бүү хэрүүл бла бла хүүхэд тэр утга сонсож байгаа. Тэр үед байнгын сонсож байгаа. Байнга орилж ярьж байгаа, эхнэр л үгөө ууралж байгаа. Эхнэр нь ядаргаатай ингэж ярьж байгаа хүүхэд сонсож л байгаа. Бүгд ингэ төрхөөс ахвал одоо чинь ингэж байгаа байхгүй нэг дөнгөж ингэдэг нэг юм сонгож авдаг болсон хүүхдүүд байдаг шүү дээ. Тэнгүүд ингэдэг юм хүүхэлтэд бамрууш үзүүлж байгаа. Нэг нь аймаар тийм нэг бамбарш ингээл юм зотож мандал нөгөөх нь аймаар ийлэлдэг бам ингээл аймаар гоё ийлэл хайрладаг бамбарш тэгэхэд хүүхэд дөнгөж тэр юм ингээд авдаг бол сарвадаг болсон хүүхэд тэр нөгөө нэг ивэлж байгаа тэр бамбарш нь авч байгаа байхгүй тэгэхэд тэр үеэс ахуулаад хүүхэд ухаан суугаад ингээд бойжоод эхэлсэн ингээд явж яддаг байхгүй тэгэхээр нөгөө хүүхдийн төлөвлөгөө гэдэг юм чинь гизэнд байх орхоос нь өмнө бүрий үүсээд за эхний нэг жилд нь ингэн ийм хоол идүүлнэ. Эхнэр нь одоо сүүний гарцаас ахуулаад хамаатай шүү дээ. Тэгэхэд ядч хүүхдийн нэг нас хүртэл нь хөвөх ёстой. Ягаад гэвэл хүүхдийн дархлааны асуудал яригдана. Тэгэхгүй бол одоо чинь нэг юм асуудал гэдэг хамгийн наад захын асуудал нь хүүхэд ихийнхэн хөхөр дамжуулж маш их бактери бүх юм авдаг. Тэнгүүд нөх бактери ингээд аваад ууж байгаа энэ байхгүй болонгууд хүүхдийн гизний ашигтай бактериуд нь багасч эхэлдэг. Амархан өвчлөлтгүй болдог. Дээрээс нь хүүхдийн одоо ээжийнхэн мөөмөр хоолоогүй хүүхэд баас нартдаг. Амар их асуудал. Манай хүүхэд багахгүй байна. Баас нартаад байна. Яах вэ? Бөө юм болоод байгаа. Асуунгууд эрт мөөмнөөс нь гарцсан байдаг ч юм уу. Тэгээд ийм асуудалтай сахуулаад хүүхдийн төлөвлөгөө гэдэг чинь
хүн бүтээж байгаа юм чинь. Тэр чинь ингээд ядаж хамгийн анх нь 20 нас хүртэл нь төлөвлөсөн байгаа. За тедэн стад нь гадаад явуулна, тедэн стад нь ингээд л тедэн стад нь нэгүүлнэ гэл. Бүх төлгөөг л уг нь гаргацсан баг стратегт. Тэгвэл өөрсдөд ингээд нэгт хариуцлагатай хүүхдэн ч зөв үсэн мэдээж өвчин зовлон ирэнтэй. Тэр үеүүдэд нь хүүхэд үнэхээр ингээд ханаа дүрүүл яадаг. Төнгөд өлгийшээс улах юм уу? Эсвэл ханаад зүрхээс нь сэргийлэх юм уу? Тэ? За эсвэл ингээд амар муухай хамттай шууд амт байдаг гэх юм уу? Эсвэл тэр хүүхдэд ингээд зөөлөн юм өгөх юм уу? Энэ ядаж ханаад нь вирусын гаралтай гэдэг мэддэг болчих хэвээр байна. Хүүхэд ханаал гадна гэл битүү амтод. Гэтэл амтодог чинь бактерид үйлчилдэг. Гэтэл ханаад вирусээр үсгэвддэг. Юроос үйлчлэхгүй. Төнгөд ингээд одоо бид нэгэд нэг удаа ингээд одоо цифаслы нэг саяар бол бидэнд баг байхад битүү дэрэлд өгсөн шүү дээ. Ямар шалтгаантайгаар нь утгагүй ханаа дүрэл тэгээл нэг саяар хідэн саяар хариулна ингээд бүгсэн ингээд цэвэрүү бордруу болоод ингээд тэгтлээ явдаг. Ингээд явж эхлэнгүүд нөгөө ингээд антибиотик хэрэглэнгүүд бид нэр ингээд одоо бидний ашигтай бактери ингээд одоо жишээ нь 10 төрөл байдаг гэж бодоё жишээ шүү. Үнээс их тэгээд бактери антибиотик чинь сайн муу хамаагүй бүх бактериг устгана. Устглаа. Дахиж төлчихдөө 5 болдог. Үлдсэн 15 нь байхгүй болчихно гэсэн. Бүр мөс устж. Тэгэнгүүт ингээд олон төрлийн хэрэгтэй бактери байх тусмал хүний бид хэрэгтэй ахна шүү дээ. Тэгвэл 5 нь байхгүй болчихно. Нэр нь ашигтай бактери шүү дээ. Тэгснээ дахиад антибиотик хэрэглэн тэгмүүд одоо дахиад 3 нь байхгүй. Тэгэхээр айл болох хүүхдийг анхнаас нь ашигтай бактерийн зөв өгөөд, хоол ундын зөв өгөөд ингээд эхэлдэг. Тэгээ хоолны тал дээр ч гэсэн ингээд хүүхдээ хараагаа сайжруулах гэж лоон өгөх гэж байгаа гэсэн лоон гоораа наач. Тэгэнгүүт лоон мэдээч хараанцсан. Луунд дагуулж байгаа А амьд эм чинь өөрө тосон дуустдаг амьд юм. Тэнгүү тосонд уустдаг витаминыг тосонд нь хуурчаад гаргаж ирээд өгөнгүүд нөгөө витамин тосондоо үлдчихэж шээ. Тэгэл доон бол зүгээр идэх юм болчихж байгаа байхгүй. Ямар ч амьд юм байна. Зөв нэг улаан өнгөтөл юм болчих. Ул тийм тэгмүүд гих мэдчлэн ингээл бүр нарийн судлал ингээл өсөх юм бол гоё усн. Тэгээд ирээдүгийн тацад гоё мемэр өнөөд үлдэх юм шээ. Тийм тэгээд тэр хүүхэд чи өөрө ирээдүйд зөвийг нь ялгаж чаддаг, бурууг нь ялгаж чаддаг, болохгүй юмнаас татгалзаж чаддаг. Одоо жишээ нь ингээл хамгийн нацх нь анх ингээл бидний уу юм бол тамиг татчихлаа гэж амар нуугаал ингээл тэгсэр байгаа л нууж татсан, нууж хэрэглэсэн юм чи амар амттай гоё юм шүү. Тэгсэр байгаа л нөгөөдхөнд арх уугаал ингээл тэгвэл хүүхэд нь ядаж анх арх ууж үтсэн, анх тамиг татчих үтсэн аавчсан нуухгүй байх хэвээр байна. Би тамиг татчих үтсэн чи юм өмж төрчихлээ. Ингээд тэрийг хэлэнгүүт загнахгүй байх хэвээр байна. Тамиг татвал бойл гэж хэлэхгүй. Сайн тал нь муу тал нь чи өөрөө сонгоо. Гэмүүд хүүхэд өөрөө энэ болохгүй байна гэж сонгох юм бол тэр насан туршид нь бол. Чи бойл гэж загнангуу тэртэдэргүй гоё байгаа юм чи гараал татсан шүү дээ. Тэгэхээр гих мэдчлээ ингээд нэг юм шийдвэр гаргалт гэдэг юм чи. Ер нь бол ингээд юм амар нарийн менежмент, амар нарийн тактик, нэрээ төрүүлдэг компани үүсгэхдээ санхүүгийн хандлагатай бүр амар нарийн тооцоолт өмөртлөөс хүүхдээ зүгээр одоо нэг юунууд төр жокууд төр гардаг штэ бидний гаргаа хайчдаг үсэн штэ тэгэл өөрсдөө өссөн штэ тэгэл нэг тийм бас хэрэгтэй л байж болно штэ чин нийгэм дунд оронгуудаа дахнарт дээрлэхүүлэн тэ үеийнхэнтэйгээ зодолт нь доошоогоо ингэн гэл тий чи сурвайв чанар нь амар ихсээд байгаа юм. За ээжээс дахиад асуулт байна. Сэнийг хэлснээр ингээд амар их замбрааг их мэдээлэл байгаа штэ яг ингээл Ада бидний нөө баг насны дурсамжийн талаар бид нар чинь нэг тийм нэг дэлхийн ертөнцөд босоод ормоор яаж байгааг чинь анзаарч чадахгүй тийм азгүй байсан шүү дээ чиг шиг. Одоо болохоор бид нар өөрсдийнхөө баг насныхаа тэр дурсамжаар бодоод нэг хүүхд тийм хөл агаахтай гэж тооцоод байхад одоо чинь манай хүүхэд ингээд аль ч орны хүсэн юм аа ингээд мэдээлэл аваад бүр мэдээлэл замбрааг их хагаад байхгүй. Ийм үед бид нар хүүхдтэй яаж тэр зөв мэдээлэл тэр зөв дурсамж ирээдүйд нь хэрэг болох тэр зүйлсийг үлдээх юм. Яг тэр замбрааг үзүүлэхэд яг яаж зөв чиглүүлж өгөх юм бэ? Тэр нөх мэдээллийн хяналтаа урсгал гэж нэг юм байдаг. Телевизээр гарах гарахгүй, ингэх ингэхгүй, дээрээс нь нас цаацсан байдаг шүү дээ. Тэр нас цаацсан юм чинь тэрнээс дээш насны хүүхэд үзэж болохгүй буюу ойлгохгүй, тэр хүүхэд буруу мэдээлэл өгөх юм гэдэг. Тэгэхээр одоо нэмэх дөрөв гэсэн бол 3 насрт хүүхэд үзэж болохгүй л гэсэн байхгүй юу? Тэгэхээр дээрээс нь өөрөөсөө амар хянах хэвээр. Мэдээж тэр юутай харьцах хэвээр. Гэтэ ядаж ийм вебсайт руу ороход одоо тэрийг нь блоклдог, оруулдаггүй байх. Тийм нэг зөндөл байгаа штэ. За одоо жишээ нь одоо юу гэдэг хүүхдүүд ингээд өөрөө бас хүүхдүүд юу үзэж байгааг амар анзаарах хэвээр.
Тэнгүүд нөгөө нэг юм нэг хэсэг ийм амтай нөгөө нэг ингээ гарч ирээл те. Нөгөө нэг хүүхдүүдийг ийм юм хий юм ингээл орж. Тэр мэрийг ээж аваад нь өөрсдөө ингээ юм үзэл орхич нь өөрсдөө ажиллаа хийж байгаа. Манай хүүхд юу гэж ин харах хэвээр байна. Дээрээс нь яг ингээ пад дээр хүүхэд үзэж байгаа бол яг хүүхдэд зориулсан пад нь байдаг. Тэргээ тодорхой хугацаанд хардаг. Тэрнээс үзэж болдог, үзэж болохгүй хэсгүүд ядаж хүүхдүүдийнхээ ороод үзсэн юм хэл тест нь харах хэвээр байна. За манай хүүхд ийм үзээд шүү. Тэгэхээр энэ вебсайтыг нь одоо ингээд ийм үдчлэхгүйг нь ойлгуулъя гэдэг чинь. Гэх мэдчлэн ер нь бол амар хариуцлага шүү дээ. Тийм шүү дээ. Тэрнээс биш бол одоо зүгээр ингээд чи тийм үдчимж яагаан удаж байгаа ингээд загинж болохгүй. А гэхдээ тэрийг ингээд өөрсдөө хянаал за ийм үдчин тийм үдчин ингэж ин тэгж ингээд байнгын турхтаа хүртэл хоолонд амар дэглэн барьд өмгөртлөөс хүүхдийнх үдчиж байгаа юм дээр хянаал тавихгүй байх гэдэг бол бас болохгүй юм байна. Тэгэхээр тэрийг нэгэнт ийм амар мэдээллийн зуунд байгаа юм чинь бид нэр тэрийг хянах амар хэцүү. А гэхдээ ээж аваад бол анхаарал хандуулахад хянчих юм баг. Чадлагын хэмжээгээр л. Тийм чадлагын хэмжээгээр тэр хүүхэд харах юм аа харна үзэх юм аа үзэн. Тэгээд тэрэн дундаас үдчиэд энэ ээ баба гэд бодоод гарах тэр шийдвэр хүргэх юмыг л бид нар бас суулгаж өгс тэг. Энэ болохгүй юм байна. Том үний юм байна гэдэг чинь. Тэгэхээр энэ болохгүй аим шиг юм байна үдчих лгүй. Тэгэл нөгөө хүүхэд нь аим шиг юм үдчин. Юм юм сонирхолтой дээ. Төнгөд шүнжэнгээ хаагаад орон доороос мангас гараад ирнэ гэл ойлаа шүншээгээл ингээл хэдэг. Төнгөд манайхан үсрээл одоо яаж байгаа ширгэлж байгаа ширгэлж байгаа. Гэтэл нөгөө нь үдсэн юмнаас нь аим шиг юм үдсэд ингээл орон доороос мангас гарч ирэл ингээл юм гарч ирээ тэр хөтг айлгцсан мал доороос юм гараад ирэх юм шиг санагдаж шин. Яалч. Төмөд тэрийг нь яагаад ингэж байгаа? Яагаад тэгж байгаа юм? Ер нь бол манай Монгол ээж аваудаас хүүхэд нь ойлал ааш нь өөрчлөгдөд байгаа бол хүүхдийн сэтгэл зүйч дээр явж чаж хүмүүс амар зөв шин. Тэн дээр чинь жинхэнэ оншил яг ч тийм мэдрэл хүмүүс байгаа даа тий. Тэрийг нь гаргаж ирээд ийм байд юм байна, тийм байд юм байна гэл бүх юм нь оншилж өгөөч. Тэд нар чинь биднээс илүү бид нар бол одоо жишээ нь би гэхэд уншиж мэдсэн сайн дээр тулгуурсан юмнуудаа л ярьж байгаа шин. А тийм ч юм хідэн төрлийн таагддаг. Хідэн төрлийн за энэ өстөө хөт ингэж нэггүй бол болохгүй. Өдөр тоо зураг зуруулж хагаад зурсан гадраас нь за энэ хөт ийм байна, сэтгхүүний юм байна, илүү ийм мөнгөийг сонгож юм. Тэрний юм байгаа учраас гэж хагаад тэрэнд нэмжлэгээгээ дараа нь зургийн нүдсгэ шаал өөр очдог. Ядаж хүүхдийн зурсан зургийг хөтл харах хэрэгтэй. Тийм. Юу зураад байна? Мангас зураад байна уу? Харам зураад. Ягаад зурсан гэдгийг насахгүй байна, тийм. Одоо ингэж нөгөө YouTube энэ төр бичлэг үзэж чахлаар хоёр настай төгөлдөр үст амар тоглол. Гурван настай бөмбөр амар тоглол. Тэнгүүд одоо бид нэр ингээл ээж авд үзсэн юм дөө. Бугаса ингээд нүгэн удмын удмын гэхэл ба зарим тэгж бодоод зарим болохоор би болохоор заримдаа тэгж боддог байхгүй яг удамд байгалах л да. Гэхдээ тэр хүүхдээ тэр тоглох орчин тэр нөхцөл боломж аав ээж нүдэнд нь харуулсан ч юм уу тэр нэг сорох болцоо нь илүү байсан ч юм болоо. Тэгэхээр манай хүүхдээс ингээд ямар нэг зүйлийг ингээд сайн басурчих ч юм болоо гэж боддгийн. Тэгээ энэ тал дээр тэр супер parents боё нөгөө хүүхдээ амар их нөгөө нэг супер ээж болох гэсэн нэг тийм байдаг хөөх. Ямар ч хүүхдийг 3 настай юм ч юм уу 20 настай өдөж гоо төлдрөөр тоглолноос олж сурчин. Тэр чинь хүүхдээ угаасаа хүүхд амар хурдан шүлэг чийжилдэг. Амар хурдан одоо манай хүүхэд гэхэд чинь одоо газрын зураг дээр баг бүх орны ингээд юг нь харж мэддэг хөөх. Тэгэл заангу тэр орн ингээд тугаар нь мэддэг. Тэнгүүд энэ өөрөө харсараа гоо сурцсан. А тэнгүүд яг тэрнтэй адилхан хүүхдийг яг юм сурж байгаа анс дээр нь дангаа төгөлдөрөөр сургаад ингээл явах юм бол тэр хүүхд чинь мэдээж яг уу өөрийн нөгөө генетик бэкграунд байгаа сонсголтой байна уу юу байна. Гэхдээ нүдэлэвэл тэр хүүхд зэжлэх зүгээр 10 урн ингээл робоч хөдөлдөг болчихно шүү дээ. Тэгэхээр хүүхд юм сурахтаа амар хурдан. Бид нэр ингээд юм сурахтаа удаан байгаад ингээл хөшөрчсөн удаан болоод байгаа нь нэгт маш их стресстэй байгаа гэх хоёрт маш их memory байгаа гэх гуравт ингээд одоо тэр хүүхд чинь дөнгөж memory цуглуулж ирж байгаа учраас маш эрчтэй ингээл юм цуглуулаа л байх. Суур дата. Суурч тий. Тэгэхээр тэр хүүхдийг яг түрүүний хэлдэг шиг ямар ч хүүхдийг төгөлдөр хураагаал аав нь өөрөө төгөлдөр урч хажууд нь төгөлдөр ур сонсгоол за одоо чи тоглоодог гэхэл ингээл ах юм бол тэр хүүхд дропч сурна. Тэгэхээр одоо юу гэдэг тэрэнд нь сайн талч вэ? Муу талч вэ? За үүнээс бол болоод одоо Монгол цахим нэг бэлгэрсэн нөгөө нэг гэр сургалт гэдэг нэг бөө юм болоодсан. Үзсэн хүүхдээ бүр ингээд 7-3 төрхөн сартаас нь ахуулаад цэгийн ийм зургнууд үзүүлээ тоо бодуулаад 7 сартаа хүүхдээс 7-ийн 7 ширхэг цэгийн аль нь вэ гэхдээ 7-ийн цэгийг ингээд хүүхд зааж байгаа байхгүй. Тэгээ энэ мэтчлэн ингээд хүүхдээ тахийн багаас нь хөвжүүлж гэн гээл нөгөө цэгнүүд өдрө алга үзүүлээл зураг үзүүлээл ингээд ийм заа харга амар тренд болоод ээж болгон хүүхдээ сурах гад тэгчихсэн. Яг энэ тал дээр бас эн чинь нэг нөхөө ээж аавуудын таашаал авдаг нэг юм баг. Манай хүүхэд бусдаас илүү байхаар вау.
Тэгэл зүгээр хитэн цаг багтаас хайвч шүү дээ. Тийм шүү дээ чинь зүгээр. Тэгэл хараа манайх 7 сард тоо бодчаад. Тийм. Гэдэг энэ нөгөө нэг ээж аавын кайф байхгүй юу? Тэгэнгүүт нөгөө хүүхэд одоо авах ш тархины авах ёстой ачааллаас нь илүү юм аавал төрөх сурна. Гэтэ ядарна. Яванда сонирхолгүй болоод хүн тарих цуцдаг байхгүй юу? Буруу гээгүү. Гэхдээ юмыг доозын тааруулах ёстой. Доозын. Ингээд ямар ч юм ихтүүл болохгүй, багтуул болохгүй шүү дээ. Тэгэхээр ер нь бол одоо ээж аавын бас кафтер тоглолт хийж байгаа юм баггүй юу? Танай хүүхэд 7 сартаа да ингэж чаддаг бол. Чаддаг болчлаа. Ачаал ярина. Ваа, манай хүүхэд супер бла бла гэж ярьдаг. Тэмүүд одоо энэ за 10% магадaltaй юм. Муухай жишээ авъя. Гэхдээ нэг юм юу гэж 10 жил байхад ингээд бүр өтөр шүү хичээл хийдэг алдаг гэсэн хүүхэд ойтон болох хичээл дург болсон байт шүү. Тэгэл ингээл явах тусмаа жоохон тоочлоо л гэж. Нүдүүлсээр байгаа тодорхой хэмжээ дахин ядарсан байгаа хөөх. Дахиж юм үлээж авах. Би 10 жил лайл. Ингээл дахиж юм өрөх сонирхол нь төрөхгүй, аппетит нь ч байхгүй, мотивашн ч байхгүй болчих. Тэгэхээр хүүхдийг хүүхдээр нь байл гэдгийг том асуудал. Хүүхдийг битээ том хүн болох гэж яадаг. Хүссэн хүсээгүй том хүн болохдоо том хүн болно. Тэгээ том хүний хийдэг бүх юмыг хийгээл байна. Тэгэхээр хүүхдийг хүүхэд насанд нь хүүхдээр нь байлгаж яжил хүүхэд зөв өсөж зөв том юм бол хамгийн баримтлал юм дээр. Хүүхэд насандаа сурах мэдэх тий датаны хэмжээ тархин дотор байдаг юм бэ. Тэрийг аав ээж нь ингээд ихсгээд ч юм уу одоо ингээд шахаад ингэх юм бол нөгөө оюутан болох цагтаа өшөө илүү насанд хүрэх цагтаа тэгэл энэ ингээд хүн юмнаас залхна гэж бодсон шүү дээ. Залхчихдаг байхгүй. Ингээд багаас нь юм нүдрэл сургуулаараа гал нөгөө хүүхэд ч залхчих. Тэгэл хийх гэхлээр хийхгүй ингээл ингээл очит. Тийм бай. Тэгэхээр нөгөө нэг яг хүүхдийг хүүхдээр нь л байх. Хүүхэд насанд нь хүүхдээр нь л байх. Тэг хүүхдээр байх боломж юм л. Баасад бас нэг асуусан. За, ялаа манай Монголд их байдаг. Бяцхан мэс гэдэг нэг хүүхдэд тэнцэн тий. Жохон охтуудыг, жохон өвгүүдийг ч юм уу хооронд нурцлтуулээл ингээл охтуудын нүур амын будаал талаж үзүүл ингээл авдаг шне. Энэ дээр бас яг нөгөө хүүхдийн гоо сайхны харах үндэг одоо үнэлэмж хамаг юмд нь тэр үзэл бодолд нь хэрхэн яаж нөлөөлдөг бол бас сайн талтай ч бас муу талтай ч юм байгаа бүх юм хоёрдалтай шүү дээ. Одоо тэр нь юу гэдэг бяцхан мэст оруулаад ингээд өсөлтж байгаа нь яг хүнтэй өрсөлдөвл ялагдаал ингээд ингэж иж магадгүй. А эсвэл ээж аав нь хит хүчлээлтэй чи заавал төрүүлэх ёстой чи заавал ингэх ёстой гэдэг ч юм уу. Тэхгүйгээр зүгээр ингээд юм гой ингээл явуулаад ч юм уу те амар нүрэ ам ингээл багтал арайч боддгоо байлгүй дэ те тэр нэг тийм эвтэхэн байлгаад тэгэхээр тэн дээр бол одоо юу гэдэг тэр хүүхдийн ингээд юм стресс өгөөд ах хэмжээнд хүртэл ингээл алхуулаад ингээл дарамтлал ингээд байхгүйгээр ингэх юм бол хүүхдийн бас нөгөө нэг өрсөлдөх чадамж гэдэг ч юм уу тийм юм а ялсан хүүхдэд бол гой а гэхдээ ялагцсан хүүхдүүдээс жоохон ингэх юм төрж болно бид нар ч гэсэн төрдөн штэ а хитэх бас хүүхдийг ингээд юм болгон шахаал ялуулаад тахлаэр амар тийм нялцгар хүүхэд болчтой ингээд ялагдаж чаддаг уу ингээд жоохон болон готл ингээд би ялах хөстэй ингээд тэрүүгээрээ нөгөө нийгэм дадлагддаг тэр бол хүн заав суудаг юм баг ингээд энэ юу нэг харантаас илүү үед ингээд эхэлчих бид нар хай скулын кино мэн үзэнгүүт нэг тийм охтод үйд штэ би ингээддэгдэг ялагдаж чадахгүй ингээд юм болдог тиймэрхүү юм уу да тэрнээс шууд одоо юу гэдэг яг го зарим нөгөө нэг одоо жишээ нь хөөрнө шуугч гээл бүх юм барилдаанаа ингээл хүүхдүүдийн тэмцээн тэмцээн болж тэрийг шүмжилдэг хүмүүс нь швэ жоохон байхад хүүхдүүдээ хамаагүй хүчтэй мэгцэх хийлгээд эвдлэлээ энтэр мэтэр гээл сайн талаас нь шарах юм би тэр чинь гэл юм болго хоёр талтай байна. Гэтэ яг го аав ээж нь өөрөө өр хүүхдүүд дээр юуг сонгож юуг үзүүлж ийн тэрнийхээ үр дүнг өөртөө аав ээж нь одоо ухаантай болцсон усууд юм чинь төсөөлөө. Би хүүхдээ ингээл ах юм болвол аа нэг тэдэн жилийн дараа үрд үнийн ингэж миний хүүхдэр гарын шүү гэдэг дээр тодгуурлаж шийдвэрүүдээ гаргаж ахна л хамгийн чухал. Тэгэл хүүхдээ гоё шийдвэрүүдийг нь гаргаал. Бүтэх бүх боломжийг бүрдүүлээд өгөхөд тэгэл хүүхэд ингэ сураал яваад шнэ. Одоо нэг амьдрч байгаа нэг цаг үеийн онцлог гэж байна штэ. Одоо би нэг гадны нэг соёл судлаачны бичсэн нийтлэлийг уншиж байгаа байхгүй юу. Одоо байгаа нийт боловсролын институцгээ бүгднгээр нэг аваад үзчихэ. Энэ боловсролын институт ч анх ямар зорилготой бий болсон бэ гэхээр одоо тэр нөгөө дундад зууны нөгөө соён гэгэрлийн үе гэдэг үлээ. Тэр үеэс эхлээл энэ нэг сургууль, дунд сургууль гэдэг чинь дандаа тийм ажилчин анги бэлтгэх зорилготой тийм боловсролын институт тэнцэнэс үүсэж бий болсон юм байна укгүй юу.
өөрөөр хэлбэл аж үйлдвэрчлэлтийн ирэн үед ороод ирэнгүүт нөгөө мэдлэгтэй чадвартай тийм ажилчин ангиуд мэдээч хэрэг асар их хэрэгтэй байна. А тэрийг хин гүцэлдүүлдэг гэсэн бэ гэхээр боловсролын институцуд үйлдвэрлэдэг гэсэн юм уу? Тэ механик ажилч. За багш нар хэрэгтэй хэдэн шиг хэрэгтэй. За бэлтнэ. Бэлтээл. Бүгднийгийн сайхан хавтахаа тэ. Нэг үрж тавьж байгаа. Яа ингээд алгадах юм байхгүй нэг юм ижил төрлийн ус уснууч шиг л ингээд үйлдвэрлэдэг гэсэн юм уу? Их сургуулинч тэр дунд сургуулинч тэр ингээд. Тэгээд одоо тгсэн чинь шин үе шүү дээ. Жишээ нь 1000 шин 100 гарчаад юм. Мэдээлэл технологийн ирэн үе нь яачлаа. Одоо корона гарчлаа тэ. Тэгээд энэ үед энэ боловсролын энэ институцийн энэ одоо нэг суураараа энэ зорилго нь юу юм бэ гэдгийг одоо ирж хайж байгаа хүмүүс бэ шүү дээ одоо бичиж байгаа. Одоо бид нар цаашдаа яах юм? Энэ нөгөө нэг дундад зуунаас ихтэй аж үйлдвэрчлэлтийн үед нөгөө бүрэн дүүрэн зорилго зорилт нь тодорхойлогдсон зүгээр юм массын ажилчин бэлтгэх зорилготой энэ боловсролын системийн шинэ үе тохирох уу? Үгүй юу. Тохирохгүй бол яагаад? Тохирох бол юу нь яагаад юм? Гээд ингээд зүгээр одоо юу гэдгийг суураараа зүгээр бид нар ерөөхдөө энэ нийгмийн чиг хандлаг урсгалтай хаашаа яваад байгаа тэрэн дээр нөө мэдрэмжээрээ тий яг их нэг тулхандаа гал асаагаа трийг бөхөхгүй шиг ингээл нэг тордож өсгөж байгаа юм шиг л гэтээ нөгөө фүү гэж хамаагүй үлээчих болохгүй а гэхдээ тэр чинь нэг торних өстө хөгжих өстө өөр ингэсэн цикл байна хөрөх өстө байна тий тэд нар чинь одоо 20 жилийн дараа гэдэг чинь одоо 2040 50 онд тий яг ажлын байран дээр гарах байхгүй юу тэр үед нь юу болох юм гэдгийг л одооноос эхлээ анзаараад за тэр уулс нь төртөгөө засагтайгаа тэ сайхан чиглүүлээ төвчүүлээ боловсролын системийг өөрчилдөг юм байна. За одоо яг тэрэн дүү өрч цай. Гэтэ яаж ч бид нар өөрсдөө анзаармаар байгаа хгүй юу? Бид нар гэр гертээ ядаж эдний хоёр манайх гурав танайх нэг гэдэг шиг ингээд байжтэй гэр герт нь байна. Гэтэ энэ одоо юу гэдгийг манад байгаа энэ боловсролын системийн үүрэг зорилтонд миний анзаарч байгаа сүүлийн одоо энэ 20-30 жил өрс өөрчлөгдсөнгөө. Нөгөө л аж үйлдвэрчлэлтэй үе юм те. Гэтэ сургуулин ч гэсэн яг тэр но бүгэн ажилчин бэлтгэл үүрэгтэй. Гэтэл одоо тэгэж 20 жилийн дараа тийм ийм ихтэй сургуулийн хэрэг байхгүй ч болох гээд шүү дээ одоо. Боловсролын системийнх нь юм бол улам нөө таргет буюу бол улам ингээ зөөрөлтөд те улам бүр ийм микро те одоо бүр тийм болох гээд шүү дээ. Тэгээ заавал бөөнөр нь ингээ нэг юм нэг урсгал дунд ингээ сідэгдэг те одоо автомат юус ингээл бүгд босч ирэл ярс итэл босч мэрч багшаа за байцгаа гэдэг тийм тэгэж хариулдаг одоо тийм мэдлэгтэй намайг л баг байхад одоо цэцэрлэг тахад маамун ашиг зааж одоо бас хүүхдүүд нь маамун ашиг заагаал байгаа юм байна. Тэгээд миний хин сурга одоо хүртэл хэржлэл явж байгаа юм байна. Биэл бас миний хин сурга магна халтсан сурмастаа гэж ярьдаг юм байна. Тийм тэгвэл тэрийг би саяхан сонсож байгаа юм шүүх одоо хүртэлж ажиллаж байгаа юм байна. Тэг яах вэ нөгөө нэг Монголын соёл гэдэг утгаараа урлаг гэдэг үг байж байгаа юм. Тэгээд чинь шавж байгаа. Гэхдээ яг нөгөө нэг сургалтын арга зам яг хэвэндэл байгаадах шиг байгаа. За яг энэ төрлийн холбоотой нэг юм асуулт байна. Юуны одоо бид нарын ихэнх одоо манай хүмүүс юм багш нар нь бүгдээрээ яг Монгол төрхтэй юм байна шүү дээ тий. Одоо ингээд саний ярианаас ойлгол. Яг тэр баг нас нь яг амар юм юу хавтаа болоогүй интернет гэсэн зөвчөөгүй тийм байх төсөө учраас хэвчлээ яг суур дурсамжууд нь дандаа Монгол ийм соёл уламжлалтай байжээ. Тэгтэл одооний манай хүмүүсийн тарих, ой санамж бүх юм нь интернетээс шилжлээ. Интернэшнл болоод байна. Тэнгүүд нөгөө одоо багштай багш нар чинь өөрсдийнх нь хуучин багшны дурсамж нь яг тэр Монгол ийм тарихтай байгаа хүмүүс. Монгол дурсамж. Дурсамжтай байгаа хүмүүс. Одооний ийм интернэшнл болчиход байгаа ингээд бүр юм тэ баригдахгүй болчиход байгаа ийм хүмүүсдэд захаар жоохон зөрөх гээд байгаа юм шиг ингээд санагдлаа л да. Тэгвэл багш нар юуг ойлгох яах вэ? Тэргээ дагж л юм зүгстэй. Одоо интернет орчин энэ орчноо багш нар бүр хамгийн мэдвэжтэй хүмүүс байхгүй. Тэгэхээр яг тэр үгээр л явах хэрэгтэй гэсэн. Хүний тэрхэн ингээд хүн хүчтэй нь хүчгүйгээ дарамттай шүү дээ. Байгалийн хувьд тэрхэнд ой санамжинд яг л тийм байгаа. Хүчтэй ой санамж сул ой санамжаа дарддаг. Тэгэхээр нөгөө нэг багш маань за манай одоо миний хичээл зааж байгаа хүүхдүүдийн ирэм үе ийм сонирхолтой байна. Ингээч юм гэт өөрөө дагаа даяарчлагдаад өөрөө дагаа интернетээр хэрэглээд өөрөө дагаа тэр орчинд нь ороод тэр memory-г аваад явгод яг тэр үгээрээ тэр memory л хүний тархиг өдөрддөг баг. Тэгэхээр яг тэр үгээрээ ингээд юм за Японд тэгж зааж гин, Солонгос тэгж зааж гин, за энд ингэж зааж гин, ингэж зааж үзье гэдэг ой санамж аваад тэрийг мэдсэн бол хүүхдүүдээ тэгж зааж үз. А тэрийг огт мэдхгүй хүн бол яг нөгөө анх за хичээлийг ингэж заах хэрэгтэй багшин дэдэд сургалт үтсэн хичээлээр л хүүхдэд ийм арга замаар заах гэдэг юмараа л зааж эхлэх байхгүй. Тэгэхээр дагаал даяарчлагдал тийм багш нар мундаг багш нар зөндөө биш шүү дээ. Ингээл дагаал ингээл яадаг те. Ядаж зүүм одоо ашиглаа сурцсан тийм хүмүүс шүү дээ. Одоо тэгээд ирээдүйд яах юм? Бидний хэлсэн коронавирус одоо салахгүй нь одоо тодорхой болчихж байгаа байхгүй юу?
Тэгээ энтэйг одоо насан туршдаа амьдран гэж ханиад их шиг л нэг тийм шин ингээд байнга л дайжих хэстой болчих жоохгүй. Тэгээ эн чинь бидний энэ хүүхдүүдийн боловсролын одоо энэ нөлөөлч. Тэгээ энд энийг бид нар одоо олж харж анзаарчаад за одоо гол одоо суурийн аав ээжлэрэн тамих юм байна гэдгийг нэгдүгээр ойлгох хэрэгтэй. Тийм бид нар чухал юм байна. Тэгээ багш чухал биш. Нөхдүүд бол зүгээр нэг хуучин үеийн шиг зүгээр ингээд даатгаа халих гэдэг байхгүй юу? Аа, цэцэрлэгт өгсөн тий, багш мэдж байгаа. Манай хөхт яасан? Бүгэн мэд татсан тий. Одоо бол тэгдэг цаг үе муу сураад байгаа багш. Тий, одоо бол тэгдэг цаг үе биш үхгүй юу? Одоо бол хүүхд бол надаас хамаарх үхгүй юу? Ааваас нь хамаарна, үлгэр дуурайлт үзүүлнэ, ээжээс нь хамаарна тий. Зөв хоол хүнд одоо тэр нэг стресс менежмент хамаг юм өдөртнө. За ингээд тэр багшаас бол бид нар бол одоо яг энэ ирээдүйд коронавитой одоо юу гэдгийг юм бэр улам бүр дижитал болж байгаа энэ үед зөв нэмэлт заавар зөвлөгөө л авах үүрэгтэй болчихж байгаа хгүй юу. Одоо ч гэсэн гэртээ тэгжил биш. Багш нь зүгээр Facebook-ийн группээр даалгавар шийддэг тий. Тэрийн бит хоёр талд нь суучлаа одоо хий. За одоо минийх жоохон тоглолцох гэж. Одоо та одоо Монгол хэлээч гэдэг ч юм уу ингээд гихмичлэнгээр ингээд явж эхэлж байгаа хгүй юу. Одоо эн чинь саяхан л одоо бидний амьдралын ингээд юунд ороод дасахгүйсэн одоо дасчлаа л та. Тэгээ одоо ингээд ирэх 10 жил одоо ингээд л явах юм шиг байна. Тэгэхээр тэрийг нь ядаж их сорогоор мэдэрч ингээд те ойлгомоор байна. За хаашдаа л одоо ингээд ойрын одоо явж за 10 байли зүгээр ойрын 1-2 жилдээ угаасаа ингээд явахын тодорхой учраас яаж одоо энэ боловсролын системээс нэгцэн мэдлгийг те аав ээжээр нь хамтдаа те багштан гуруулаа нийлж хагаад ингээд гэрт нь өгөх вэ гэдэг юм руугаа одоо ингээд гэр бүл болгон армаар гоохгүй юу. Тэгээ дээрийг хараал ингээд за одоо ингээд зургт асаад боловсрал дээр тий тэр одоо юу юм тэр зүгээр анх гэсэн чинь зүгээр одоо телевизийн сувгууд болоод эхэлсэн. Сувгийн нэг цагаан болоод эхэлсэн. Тэгэхээр чи тэр 100% одоо тэр дэлхийн нийтийн боловсралын тий агуулга боловсрыг тэр багш одоо тэр хичээлэр тэр дэлгэцийн цаанаас өгд нөө амт харилцаа одоо байгаа ойлцлоо шүү дээ. Ой тэрэ энэ тий ингээд нэгт хийдэг юм баахгүй дэлгэцийн цаанаас за миний хүмүүс хийгэрээ гэл хамт үзээ суухаар ингээд юу хэрэгтэй юм заагаад байдг юм уу яг тэр хүмүүсээ л ажил авах л та одоо яг байгаа л тогтож боловсрцсан одоо систем юм чинь тэр хүмүүсийн ажлыг бас бид рүү үүсгэж болохгүй тэгээ одоо цаашдаа ингээд баг багаар ин чинь ингээд улам дижитал суйртаа болоод ингээд шинжлэхтэй ингээд улам ингээд контент болооч гэдэг юм уу тийм ингээд явж байгаа цаг хугацаанд ихэлчлээ шүү дүсэн үсэгөө одоо коронаг ихэлчихэж байгаа байхгүй тэгээ бид нар тэрийг нэг зөв соргоог мэдэрмээр байна. Тэгээд одоо тэр нэг интернет дижитал технологитой нүйлдүүлээд ирээдүйд нь 20 жилийн дараа ямар шоухан мэдлэг мэрэгжлүүд гарч ирэх юм бол тэ энд нь одоо манай энэ хөгжүүлэлт байна уу байхгүй юу гэдгийг анхаарал хараа тэ тоглоом боглоомын ядаж нөгөө л нэг үлэг болсон нэг хэдийн юмнууд биш хаяа нэг шагаа магаа тэ нэг ив дүүм үү айгүйх тийм суулгадаг шүү дээ хүүхдийн тийм нарийн чимглэлүүрэн гар марны хөдөлгөөн хөгжөөд булчин мулчин л юм баримжаа тийм юм суугаад за дээрээс нь тэр нэг орчин үед одоо ирээдүйд ямар юм бий болох юм тэр робот мобт нь гэдэг юм бол тэрийг эртхэн худалдаж авч өгөө задлаад угсраад хамт тоглоод ингээд тэр юм ингээд тоглоомор нь ингээд хамт ингээд суулгач ямар байгаа байхгүй юу. Тэг хүүхд угаасаа тэгээд үнэхээр сонирхоод эхлэх юм бол тэгэл тэр чигээрэл одоо роботын дизайнер болоо тэрийг хийдэг болоо те тэр амьдралынхаа тэр гол юмыг олоо л амна. А тэрэн зэн зүгээр тусалж дэмжих хэсдэ тэр аав ээж хоёр нь л одоо тэрийг одоо маш сайн ойлгосмоор байна, мэдмээр байна. Тэр мэдлэг мэдээллийн хойноос жоохон нэг өөрсдийгөө зориулаад ингэ явмаар байна, тий. Тэгээ чи ингээ аманд нь ингээ бэлэн хийгээд өгдөг одоо тийм юу гэж алга. Одоо Монголд бол бүр алга. Тэгэхээр одоо нэгэнт л тийм нөхцөл байдал нэгэнт л ийм л байгаа юм чинь одоо яавал цохилтой вэ гэдгийг аав ээж болгон ирэл хайгуул хийгээд хүүхд толгон чинь өөр шүү дээ. Хүүхд толгоны өсөж байгаа гэр бүлийн орчин өөр. Тэгээ тэр тэрнтэйгээ уялдуулаад за манай хүүхд яг л ингэх бах. Тэгээ энд нэг ингэмээр юм. Тэ өөрсдийнхээ мэдхгүй чадахгүй зүйлээ бас ирж хайдаг тийм ирэл хайгуулч тийм баймаар байна. Гүдвэл нөгөө өнгөрсөн үе их шигээ тий ингээс нөгөө одоо тийм бөөнөр тийм ажилчин анги үйлдвэрлэдэг боловсролын систем одоо ингээ угаасаа ингээ коронавигоос эхлээд ингээ халагдаад ингээ солигдоод ингээ 5 жилийн дараа 10 жилийн дараа бүр танигдах аргагүй өөрчлөгдөн. Гэтэ яг юу болох вэ гэдгийг одоо бид нар хэлж мэдэхгүй. Гэтэ ямарсан ихэлцэн гэдэг нь бол тодорхой. Тэгэхээр тэрэнд нь ингээ зүг мэдрээд энэ цаг үе чи ингээ яваад байна тий 10 жилийн дараа тийм болох гээд байна. Тэгээ одоо яавал цохилтой вэ гэдгийг ингээд энэ бол одоо хүн болгоны л асуудал. Хүн болгон математикч, инженер болох албагүй. Гэтэ хүн болгон л аав гэж болох байхгүй юу? Эрэгтэй хүн болгон л аав болно. Эмэгтэй миний охин одоо бусдын охтуудын нэгэн адил ээж болно. Яавал тэр лаг гоё ээж болох юм. Яавал тийм одоо тий ирээдүйд мундаг аав болох юм гэдэг юм дээр л анхаарал.
Тий, сая энэчнээс яг л нэг л имийг бас гогдож харлаа л та. Тэрний юу вэ гэхээр бид нар одоо бол бид нар аав ээж нар тий. А бидний үед бол нөгөө сургалт бол яг танхимаар ороод яг амьд харилцаанаас одоо ингээд ороод бид нар юмаа сурдаг байсан. Яг түрүүний хэлдгээр болоод аав ээж нар бидрийг бол багшд даатгаад багш бидрийг яг үндэ хүмүүжүүлдэг. За багш чинь мэднэ. Тэгээ багшаас түрүүний яг хилчлэртэй яага миний үгэд муу сураад байна гэдэг. Одоо ямар төсөөдтэй яриас бол. Одоо ингээд өшөө энэ цаашаага нөгөө танхимын сургалт маань өөрөө одоо эн чинь нөгөө контентын сургалт болоод тохирчлаа шүү дээ. Одоо коронавигоос болоод. Тэгвэл эргээгээд энэнд аав эжнэр бид нэр хүүхдээ хажуунаас нь яаж пуш хийх, яаж даалгаврын хийх ёстой. Эргээгээд биднэрт бас сургалт орох цаг ирцэн юм шиг надад санагдаад байгаа бохоо. Одоо бид нар чи тийм мдэгөө. Яг одоо тэгвэл яг өмнөгшгөө тэгвэл одоо бид нар бас яг энэ контентын багш нар бид нар хүүхдүүдэд даатгаж орхиол. Тэгэл чи сурах ёстой. Энийг үзэл сураад гээд хаях ёстой юм уу? Эсвэл бол яг юм контентын одоо амьд харилцаа байхгүй ийм үед бид нар бас хүүхдтэд энийг ингэж ойлгох ёстой гэдгийг хажууднаас байх ёстой юм уу? Яг яах ёстой юм гэдгийг бидэрт бас энэ чиглэлээр бас сургалт орох ёстой юм шиг надад харагдаад. Тэгээ бас нэг хүүхдэд нэг бие даах гэдэг юм яг суулгах юм тийм тийм. Тэгвэл бид нар чинь бол одоо ингээл яг ингээ багш байхгүй шууд нүд хурдаг үед байсан шүү дээ. Багш ингэхгүй шууд хичээл хийхгүй гарддаг ч юм уу. А тэмүүд одоо болохоор яг ингээд контент үзээ чин үнэнчээр ингээд юмаа хийгээд энэ чухал шүү гэдэг тэр суулгах тийм суулгах сурах шийдвэр гаргалтыг нь одоо бид нэр өгч сурах ёстой юм шүү. Аа биш нэр бид. Тийм. Тэгэхээр тэр чинь өөрөө үлгэрлэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол хүүхэд чинь яг хамгийн ойрын юмаас л хуулдаг шүү. Яг л нөгөө бид нар хэлдэг чинь манай хүүхдээ сармагчаа шиг хуулдаг гэдэг. Ягс юу хийн тэрийг хийн. Тэргээ мэддэг мөртлөөс өөрөө ингэ үүдлээ яахгүй болчих. За. За ер нь бол өндөрлөх тийш хааж шүү. Гэсэн базаал асууч. За сүлийн асуулт. За. Юуне одоо сая шинэ жил олоо өнгөрлөө. Хүүхдүүд нөө санта байдаг тэтгдэг тэтгдэг үгүй тэгээд тэтгдэжтэй. Одоо жоохон хүүхдүүд бүгдээр frozen болоо л гүгэл ингээл нөгөө нэг хүүхдүүд өөрсдөд нэг тийм нөгөө нэг тэрийг үнэнд итгэцэн байгаад байдаг шүү дээ. Яг тэрүүгээр нь тэр баг насны хүүхдүүдийг өсгөх хэрэгтэй юм уу? Эсвэл яг бодит зүйлийг хэлэхсэн үгүй наа чи хадлаа сантач байдгүй шүү дээ. Тийм. Одоо нэг итгэцэн байдаг хүүхдүүд нэг жоохон даа хөөх итгэцэн тэрэндээ итгээл аав маань тэзээ ирнэ гэсэн зүйл тэгнэн гэсэн гэж ботцсон. Тэнгүүд зарим ээж аав нь шууд хэлдэг. Зарим нь болохоор яах юм бэ? Дараа нь арай жоохон том бол ухаан сухаар нийл юм бэ. Яг энэ яах вэ? Өөрөө том болоо сантаг хутлаа гэдгийг итгэлтэй тэгэл тэргээр л байх хэрэгтэй шүү дээ. Хүүхдийн итгэл үнэмшил гэж нэг юм байна шүү дээ. Юмд итгэдэг, гинэн, ийм гоё. Тэрийг нь сантаг байхгүй өгөхлөөр тэр хүн өөр юу бодож, бэлхэн гэдэг би зөв явал сантаг ингэ жилийн эцэст ингэ бэлэг надаа өгдөг. Тэгэхээр би зөв байх хэвээр гэдэг нэг гэсэндээ бол одоо манай барьдгаа шашинтай айдлах юм байна. Тэгэхээр өөрөө сантаг байхгүй сантаг бол манай аавын ажлын жолоочлох юм байна гэдгийг ойлгохт өөрөөр нь байлгасан. Тэгээд заавал тэгж хүүхдийн эрхчлөлөө ихтгэл өнөмшлөрөө дайргалах байхгүй шүү дээ. А тэр төсөөллийн ертөнцийн дээр нь толгуурлаа яг ойлгуулж болох уу гэдэг дээр л болох хэвээр биш үү? Одоо чи ингэж уугаад хогоо цэвэрлэхгүй байх юм бол сантаа чам бэлэг өгөхгүй шүү дээ. Гэл тэмүүд дээр өгөхөд сантаа намайг харж байгаа. Тэгвэл би бэлэг ингэ гэр амар гоо цэвэрлэх хэвээр. Би ингэ хичээлээ амар онцгой юм ба сантаа надад бэлэг өгнө. Бид нэр шашинд ч гэсэн үйл үүргэж байдаг. Карма гэж байдаг гэх хүн муу юм өгдөггүй шиг хүүхдэд тгийж ярихаас илүүтэйгээр чамаг муу юм хийх юм бол санта яна бэлэг өгөхгүй дээ гэдэг юм уу тэр үг чинь ихтгэл хүмүүшлийн асуудал баг. Тэгэхээр чинь хүн итгэх юмд нь гой ингээд зүг итгүүлээд ингээд бас эн чинь хүний нөгөө шашин шүтгэх шүтгэхгүй гэдэгтэй адилхан ирэх баг. Тэгэхээр өөрөө том болол тийм болтол нь тэр хүүхдийг өөрөөр нь л халтахгүй байвал зүгээр. Зөвөл ашиглах гэдэг нөгөө хотлоо ярих юм бол мангаа ирээ аваа явчих шүү. Өгөх бод гэж тэгээлээ гэх юм уу. Тэр бас айгүй нэг тийм үзэл суртал хин юм аашаа нэг тийм юм бас айгүй хөндөгдөд байдаг юм шиг надад санагдаад байна. Одоо ингээд бид нар жишээ нь ингээд хүүхдийнхээ ингээд ертөнцийн яг энэ өрөө шиг ингээд төсөөллөө гэж бодоход та нар одоо жишээ нь яг энэ хүүхдийнхээ өрөөг яг юугаар дүүрэхийг хүсэж байна гэдэг нэг тийм хүн болгонд аав ээж болгонд нэг тийм юм байгаа шүү дээ. А тэр нь ингээд яг хөө тэр бас мэдлэг нөгөө аав ээжийнх нь өөрийнх нь мэдлэг боловсруулалтын асуудал хөндөгдөд байгаа л та. Тэгээд одоо юу гэдэг юм. За Монгол хүн тий одоо манай хүүхд одоо монголчууд монгол гэдэг одоо нэг суур тий юу гэдэг юм чинь. За тэрэн дээр яд ч нэг зарим нэг тийм нүүдэлчдийн соёлын одоо холбогдолтой одоо эсвэл түүхтэй холбогдолтой тий зайшгүй тийм одоо байх ёстой тийм суур юмнуудаар эхлээд энэ ханыг сайхан дүүргмээр байна гэвэл тэгээд
яг энэ бол одоо нөгөө оюун санааны хамгаалт гэх юм уу да. Нөгөө нэг тусгаар уулсын нэг таван юу гэдэг гэсэн шүү дээ. Тэрний чинь нэгдэн тим яВДг байхгүй юу? Оюун ухаан, оюун санааны хувьд тусгаар тогтнол гэдэг юм. Тэр тусгаар тогтнол хаана өрнөдөг вэ гэхээр тэр чинь одоо дөнгөж төрсөн хүүхдтэй аав ээж юм. Тэр хүрээлээс үсдэг байхгүй юу? Тэр тусгаар тогтнол чинь. Тэр тусгаар тогтнолыг одоо тэр аав ээж хоёр одоо юу гэдгийг болсон болоогүй нөгөө үнэн хотол нь мэддэхгүй нөгөө баахан нөгөө нь ашиг олох зорилгоор ирсэн нэг хотлоо үнэн мэддэхгүй Google дээр канонууд байдаг шүү дээ. Одоо канонууд ч гэдэг юм уу одоо юу ч байдгийн тийм мэдээллийн агуулмжуудыг ингээд аав ээж нь ядаж өөртөө ингээд цензуртэй сурчмаар байгаа байхгүй юу. Тэгээ энэ одоохондоо хэрэггүй гэдэг ч юм уу тий. Өмнөөс нь одоо ингээд шүүлтүр гэдэг. Тийм шүүлтүр фильтр хийгээд одоо түрүү хэлсэн шүү дээ. Одоо тэр нэг яг юу үзэх ёстой юм гэдэг анхнаас нь юм заагаад төчл хүүхд тэрийгээ үзэл яг хүүхд нь насандаа ингээд үзэл явж шүү дээ. Тэгээ тэр суурэ ингээд аав ээж нь өөртөө татмаар байгаа байхгүй юу. За одоо тэр нэг манай хүүхд сая жишээ нэг Мулан гэдэг тэр нэг Диснигийн хийсэн кино үзээд надаас суучихгүй. Одоо нөгөөдөл нь болохоор нөгөө мангаст одоо нөгөө эсрэг талууд нь болохоор хөрслөн яг үндэ бид нар байгаад байдаг шүү дээ. Хүмүүчүүд байгаад байдаг шүү дээ тий. Тэгээ тэр хүүхд бол зүгээр тэр Муланыг үзээд тэр нэг амар муухас сексист үстэй тий нэг юм тэр нэг дээрлэхэд байгаа нөхдүүд бол муу баатар тий. Тэгээ тэд нар нь бол монголчууд буюу бидний хүүхд эцэг гэдгийг юу ч ойлгохгүй төсөж байгаа байхгүй. Тэр чи ядтууч хийгээгүй шүү дээ. Тэр л нэг тэгээ Америкийн одоо нэг Дисней гэдэг хэсгүүд ашиг олох зорилгоор л ингээл санаанаас гаргалаа гэхэл хийсэн тий. Тэгээ тэрэн дээр чинь хүртэл ингээд анханасаа ингээд одоо тэрийг үзчихээ надаас эргэн асуур чи би айгу хэцүү байдалд орчих واخгүй юу гэж тайлбарлал. Тэгээ юу чин яажгүй бол үнийн л хэлж байгаа юм л та. За энэ хүн гүрэн гэдэг чинь тэ их Монгол улсын одоо үрд өмн байсан энэ нүүдэлчдийн яасан ийсэн гэл тэ баг багаар ингээд энэ яг үндэ бол бидний яриад байгаа واخгүй юу. Тэгээ наа чи минийхөө яг одоо ингээд яг үнэн одоо түүхэн зүйл биш ээ. Энэ чинь зүр Google-ийн кино واخгүй юу. Тэгээ энэ чинь нэг ийм гэд ингээд тэгээ тэрийг одоо юу гэдгийг манад одоо босод улс орнууд байдаг байхгүй одоо хятад жишээ нь ингээд төрийн бодлохоор одоо холливуудын яг тийм кинонуудыг үзүүлэхгүй гэж бүр хаачдаг. Яг тэр нэг хувь хүний мэдээллийн хэрэгжүүлэлтэнд халдж байгаа юм шиг боловч нөгөө талаараа тэр нэг хүний ухамсар төлөвшөлт нь анханасаа суурийн тавих хөстөд төр төсөөллийнх нь ертөнцийн бий болгохт нь тохиртуулахгүй гэсэн дээл тэр байхгүй юу. Яг зарим нь хитрхийн нэг намын үзэл суртал болоод ингээд цензуртэй дээдэг гэж магадгүй. Гэхдээ эн чинь бас зарим тохиолдолд байх ёстой байхгүй юу? Давуу тал байна. Тийм. Гих мишлингээр Монголд бол одоо ерөөсө тийм аалаг. Харин зөв манайх бол зүгээр нэг юм зүгээр одоо юу гэдэг юм нэг онгорхоо цоорхоо бараг салхинд хийсцэн гэд салхи шуурга гэж чөлөөтэй нэвтэрч идэг гэдэг норхоо гэр шиг үйдэх байхгүй юу. Зөв бидний энэ оюун санааны ертөнцийг би төсөөлөхдөө тийм. Зөв бид нар дотор нь ингээл дараал ингээл суугаалаад байдаг тийм. Тэгэл өстой нараас чөлөөтэй салхилаа тийм. Хин дуртаа норж ич нөгөө нэг номдол юм зү юм аяраа бид нар бол зүгээр ингээл ямарч тийм нөгөө юу байхгүй харуул хамгаалт байхгүй гэдэг нөхдүүд байгаа байхгүй юу. Тэр чи одоо яг мэдэгдэж штэ сошиал дээр ингээл энэ муу гинэ гэнгүүт аа энэ муу. Эн сайн гэнэ. Аа эн сайн. Яагаад гэдгийг нь хоч ойлгохгүй байгаас нөгөө оюун санааны дархлаа буюу хамгаалт гэдэг нь үүсэхгүй учраас одоо ингэ багасан тийм дархлааг нь үүсгэхгүй учраас одоо энэ хүн муу гэд 10 хүн биччихлээ л дээ. Аа. Яагаад энэ үнийг муу гэж байгаа юм бэ? Шалгаж үздэггүй. Аа энэ угасаа муу. Нөгөө шар мэдээ нөгөө нэг хүмүүс юм бичсэн. Тэгээ дараа нь эсвэл энэ тэндээс нэг энэ муу хүн гэж сонссон чинь хүмүүс хоорондоо сухтчих юм уу шүү дээ. Муу хүн. Тэгэл ингээл ярьдаг. Эн чинь нөгөө оюун санааны дархлаа буюу үзэл баримтлаа баталгаажуулахгүй байх гэдэг нөгөө нэг юу чинь багад суугаагүй юм чи одоо манай нийгэм нөгөө social network гэдэг хүчтэй өгчсөн үед алх гэж байгаа өстэй. Нөгөө нэг хүмүүсийн тэнэг гэдгийн дээр үед зөвхөн хажууныхан хүмүүс л мэддэг байсан одоо бүгд мэддэг болсон гэдэг шиг тэр чинь үзэл баримтлалынхаа юмыг суулгаагүй учраас тэр хүний нөгөө нэг ихтэй дуртай нь очиж ингээд хүүхэл тахин угааж болж байгаа. За ингээд дуусах уу? Тийм. За тэгээд энэ хүртэл сонссон ээжүүд, аавууд, за ирээдүйд ээж болох, ирээдүйд аав болох усууд бас нэгийг бодож хоёрыг тунгаасан байхаа гэж бодож байна. А тэгээд одоо хамгийн сүүлийн бидний ярьсан гаргалгаан дээр те бид нар анханасаа л хүүхдээ хэрвээ хүүхэдгүй байх юм бол бид нар анханасаа л энэ оюун санааны дархлаа, энэ хамгаалалтаа бид нар одоо тархиндаа одоо бий болгож чадах юм бол ирээдүйд одоо эрэх хідэн жил бид нар энэ дээр бол хөл алдахгүй хажуу тишээ барьцаалдахгүй юм байна. А эргээгээд хүүхдээ бид хүмүүжүүлэхтэй энэ тал руугаа бас бодож хүмүүжүүлэх юм байна гэдэг ойлгож аваад дуусч байна. За тэгээс сүүлийн хооронд тэд үлдээх юм байна. Юу ойлгомгоо та гэдэг. Би мэдлэгээ шалгуулъя. Би ингэж ойлгосон. Хүүхдээ болохоос өмнө өөртөө бэлдээ.
Тэг хүүхдээ болохоо бүх зүйлээ төлөвлөөд эрслүүдээ өршил тооцоолоод яг тухай асуудал тохиолдоход яах вэ гэж ангаахгүйгээр хамс хүүхдээ зөв чиглүүлж явсаар аа нас насныхаа нонцлог хүүхд хүүхдийнхээ өөрөх нонцлогт нь тохируулад ээж аав нь маш маневртай мэдрэмжтэйгээр хүүхдээ өсгөх юм байна. Тэгэхдээ үргэлж хараа хэвналттай хүүхдтэй хүрээлэл ингээд өрөөг нь одоо бэлдэж өгөх юм ээ тэ. Тэрнээс л ингээд затаа хаяхгүй юм байна гэдгийг маш ойлгож байна. Аюу санаа төсөөллийн ертөнцийн. Төсөөллийн ертөнцийн шүү. Одоо нэг өрөөнд оруулаад за энэ ийм өрөөнд чад амьд шүү. Өсвөр насны бол өрөөг нь жоохон томсгоод миний хүү яг энэ өрөөнд амьд шүү гэдэг төсөөллийн өрөө шүү. Тийм. Тийм байна гэж бодлоо. За тэгээд хоёрт төсөөл. Хүүхдийн талаар ихлээр амар их юм байна. Харин одоо чинь амар дутуу одоо чинь миний өнөөдөр яри гэж бодож ирсэн юмнуудын нэг нь одоо нөгөө яаж хүүхдтэй би зүгээр амар сонир шигээр нөгөө Эйнштейний тарихны бүтэц тэгээ тэрэн дээр ямар онцлог байсан тэгвэл ямар хоол идэвэл хүүхд нь тийм болох юм. За дээрэс нь хүүхдийн өсөлт тоцролт одоо амар тархалт байна. Чихрийн хэрэглээ хүүхдийн тархины хөгжилд яаж нөлөөлдөг таргуу хүүхэд яадгийн хүүхдийн стресс тархалт яаж нөлөөлдөг ямар хоол идэвэл хүүхэд ирүүл байх юм яавал яадгийн идэхийн гэдэг ингээд наач дахиад нэг сэдв болж гарч ирэх юм байна. Гэтэ энэ бол сайнх шиг амар удаа яригдахгүй ер нь бол 20-30 минут яригддаг. Нэг тодорхой хэмжээ пампа тэрнээс ч одоо гэдэг ийм хоол идэн ийм хоол идэн ингээд бүтээгдэхүүн ярьж бол бид нэр сонирм болчих штэй подкаст чинь тийм юм сурчлаад байгаа юм шиг. А тэрнээс ерөнхий өнүүдэн тайлбарлаад ингээд бол амар их юм байна гэхдээ тэгээд дараагийн подкаст нэр өргөжлөө тийм. Хүүхдийн өсөлт хөгжил хоол хийжэл гээд яг ингэ ерөнхийдний юм тийм. Өсөлт хөгжлийн ч гэсэн сайн өсөлт хөгжлийнх яриаггүй штэй. Бид нар нөгөө хүүхдийн тархил ярьсан штэй тийм. Сэтгэхүйн юм дээр. Наад бол нэг тийм манайхан яг нөгөө төрөний хэлдгээр нөгөө ингээд юм болгондо итгэдэг гэдэг штеп. Одоо ингээд жишээ нь ингээд нэг юрээ гэр бүлийн яасан юм мундаг нэг ном гарчлаа л та. Лөнгөөт трийг бүгд уншаал ерөөсөө ингээд. Тэр тий одоо тэгэл тэр нэг хүүхдийн өсөлт хөгжил боловсралтай холбоотой гарсан ямар ч одоо юу гэдэг ном байна. Трийг уншин гот үгүй тэгдэг гэж зүгээр ингээд. Трийг бас нэгдүгээр штеп ингээд жоохон одоо энэ манад хэрэгтэй үгүй юу гэдэг өөрт нь. Ер нь надад хэрэгтэй мөнгүй юм уу тий. Миний хүүхдэд хэрэгтэй юм уу? Тэр еврейчүүдийн боловсрал олгож байгаа тэр нэг юм оны тухай намайг би ч гэсэн уншсан. Тэгээд тэндээс ч бас авах хийх юм гэж байна шүү дээ. Тэр чинь тэн дон тэр хүүхдгийг их сайхан ярилцдаг, тэрийг нь сонсдог, тэ? Тэрийг минь бид нар авах хэрэгтэй. Тэр чинь тодорхой байхгүй юу? Тэр чинь яг яв мэдрээд байгаа гэдгийг ингээд сайн чагнаж яаж, сайн ажиглаж яаж, тэгээ дараа нь тэр хүүхдгийг одоо ном уншдаг дуртай болгох одоо юу хиймээр яа. Тэр зүйл нь тэнд хэрэгтэй бол тэрийг авах хэрэгтэй. Тэрс заавал тэр нэг талмууд гэдэг ном, тэ? Юрээн одоо тэр нэг библийн гэдэг нэр суур үзэл нэг яс суртахууны хүмүүжлтэй холбоотой үлгэр домгүй энэ манай Монголын одоо энэ юм дотор ерөөсөө ямар ч авцалтаагүй л байгаа байхгүй юу. Тэнийг нь авах гэдэг. Тэгэхээр нэг тийм одоо юу гэдэг юм бэ? Нэг тийм өөрсдийн гэсэн нэг оюун сэтгэлгээний нэг шүүлтүүртэй л болмаар байна. Тэ? Тэгээ тэрийгээ өөрсдөө ихлэ даав яаж бүрдүүлмээр байна. Тэгжээж өөрсдийнхөө толгойн тодорхойг нэг жоохон цэгцэлчээд дараа нь тэр нэг өсөж торонж байгаа жижигхэн галыг яаж хүчрэхийг те дүрлэлсэн өстэй айгүй гой том түүдэг гал болохгүй гэдэг дээрээ бодохгүй бол те өстэй тэр тэгсэн гин тийштэй тэр тэгдэг гин гэхэл нөгөө чинь ерөөсөө шалгаагүй те ямар ч тийм их сурвалж баримт те нөгөө шинжлэх ухааны үндэслэл бүр төйч байхгүй зүгээр тэр хүн тэгсэн учраас тэр хүн зүг боохгүй ерөөсөө бас тэгмээргүй байна тэрэндээ бас их юу андаач э те бас нэг юм байж нөгөө аав ээжүүдээс юм асуу хүүхд юм асуугууд мэдхгүй юм асуу утс тэрхэт ямар их асуутай эсвэл ингэдэг 100% мэдхгүй мөртлөөсөө хүүхэдтэй энэ юм гэж заагаа өчтдөг. Тэгэхээр тэр нь өөрөө хүүхэдтэй амар их асуудал болдог. Нэг юм сонь жишээ авчих гээд байна. Хүн шалчих гээд байна. Нөө 12 жил гэдэг шиг. Ер нь тэгэж хандаад байдаг байхгүй юу? Би амар их мэдэн тийм хүүхэдтэй нэг юм асуунгод. Одоо жишээ нь одоо өөрөө сайн судлаагүй ээжээч. Тэгээ 100 мэдээгүй. Тийм учраас нөгөө шууд агрессив ханддаг юм эсвэл буруу мэдээлэл өгдөг. Тэмүүд одоо ч манай хүүхд тань сайн харагддаг. Аваагаар юм бөртлөгч бай. Аа хүмүүс энэ юу юм гэж? Юу юм гэнэ? Тэгээс сүлдээ би аргаа аваад тайлбарчдаг болонгуудаа тоглоод нэг удаа хүүхдтэй аваагаар юм бөртлөгч гэж юм юм. Тэгэхээр би дутуу шатсан нүүрсчлээ эсэлгээ тэлчихгүй юу? Тэгсэн чи дараа нь хүмүүс болонд чи. Угаар хийгээч юу юм?
агарын бохирдол гэж юу юм гэдэг нь тэлэнгүүд үгүй дутуу шатсан нүрсвчлээс л үгүй тэгэнгүүд ингээ би амар их тайлбарлаж өгвөл ингээл тухайн үед машин барь явж байхдаа стресстэй бол аа хүн уурлан стресснэ гэж яадаг ингээл тэгэнгүүд би юм болцдог цай хараа уурлаа тэгэнгүүд хүнд очив би юм болцдог цай хараа уурлаа яг тавчиг уух тэгэнгүүд ингээл амар сайн тайлбарлах юм бол манай хүүд хүний үг сонсоод А бас тийм байж болох юм биш үү гэдэг ингээ хайл манерлах чадвартай болох юм шиг. Наадах зэн муу юм дээр нь яг наадах ашигламаар юм шүү. Ээжээ хар тамхи гэж юу юм? Ээжээ тамхи гэж байх гэж юу юм? Гэхдээ яг энэ бол тийм гэхэл ингээл хэлчихвэр юм шүү тий. За ингээд дуусгая. Тэгээд сонсон усууд асуулт байвал та бүхэн доор бичээрэй. А тэгээд дээрэс нь бас хөшөө энийг цаашаа өргөслүүлж хэрвээ одоо энэ сэдвийг өргөслүүлмээр байвал их энэ тал руугаа хөшөөний яриад өгөөч. Тэр тал руугаа мэдмээр нэг юм а. Доорсчээрээ. За баярлалаа. Яа. Баяртай. Баяртай.